Нэг хэсэг. Аа, буруу мэрхэж байна. Өнөөдөр чи аюугай олон үзэгчтэй бид нэгэ бичиж байна. За, баярлалаа. Наг орн гээд ирж үзээд байгаа хүмүүс. Оо, бодоогүй. Чамайг ирнэ гэсэн чи бүр ирж биччихин бүр. Юу үзэх. Хамаг гой дээрээ тавьчихсан. Хамаг гой дээрээ. Сонос энэ нөгөө манай нөгөө бичиж байгаа залуу штэ. Эний найз хүн өнгөр хоёр дахь удаагаар ирж байгаа бичиж байгаа. Хоёр дахь удаа. Нэг дээр нь яасан гэсэн чинь дээгээ орсон дугаарыг дараа хардаж нэг ирж нэг бичээд. Гэсэн өнөөдөр яг цэцгийн хорн гэсэн чинь гойж ирсэн бичиж байна. Ийм хоёроо зэр бичиж. Босоод ингэ эргээд гэхтээ. Цэцгээ хэдэн сар болдог? Би чинь 12 сар 27-нд явсан шүү. Баг 7 сар. Тэгээ хитэ ирэх гэж бодож байсан. Би юу? Тэгээ 2 сард очихлаа очих ирэх болоог байсан юм байна. Тий. 5 сард ирчихсэн. Яа шинэ хүүхдтэй болсон юм байна. Тий, шинэ. Тий. За, баяр хүргэе тий. Шинэ хүүхдтэй болсон. Манай нэг түдэг хар цуудлаа идэж болд нь шүү. Идэж болдог. Тэгээ дээрэс нь худлаа ярих гон. Чам мангар худалч хэлсэн. Тий. Айлч чинь. За. Тий. Сая яриулаараа жоо худлаа ярьдаг шүү. Өнөөдөр ингэж тоо. Я бүх үнэн хэл. Ямар ч хөдөлгөө нөгөө нөгөө би чамаас нөгөө шоу моо бүх юм чи асууж штэ. Шоу гэсэн чи яадаг гэж дэгсэн те. Гайгүй штэ. Дараагийн нөгөө дараагийн асуулт гайгүй штэ. Нэвтрүүлгийн зорилго ямар юу ямар утгатай вэ? Нэвтрүүлгийн зорилго ерөөсөөр гэр бүл салах. Үнд зорилго хэлчих яасан. Тэгээд ийм зорилготой тэгээд чи өөр юмдэхгүй дөө. Эхлээд байгаа мүү эхлэх байгаа юм. Юу болоо? Айл гэдэг. Манай хичээд байгаа мүү. Манай хичээд 5 минут болсон байх. Манай 10 минут яваад. Яа гэж юм чи? Одоо ч юм 50 минут үлдсэн байна. Зүгээр ингэ яриа суугаад тах юм те ингэ. Гүт идэл суугаад идэл яриа сууж. Өөр тийм яах бол. Харин ямар гоо дуудмаар юм. Гүй яах вэ? Ирсгээд. Асуулт масуулт тавьж байдг юм хааш. Өөр чөлөөтэй ирсэн. Одоо 50 тавь. Хамгийн анх хизээ нөгөө юунд ч юм хизээ байгуулагдлаа гэж ярьсараа өөрөө дундноор. Тэгвэл би манай асуултууд аягүй гоё асуултаас эхэлнэ. Хамгийн энгийн хүнхэн асуултаас эхлэх үү? За. Аа? За. Заагийнхаа хэдэн он настай та тайсан бэ гэдэг асуултаас эхэлж тэгэл. Тэгээ тэрнээс хаш ингээ хүндрэл өвч ингээ ойлгочих чинь. Заагийн гэж юу вэ? Тэг ингээд хутлаа явахгүй шүү. Заагийн гэж юу вэ? Аа? Заагийн гэж юу вэ? Бүтэн үгээр нийлүүлэх юм уу? Тий. Аа? Тий. Мангаа хэзээ настай та? Тий, тий, тий. Ухаарах үл хэвчээ. Сэ сандгүй шүү дээ. Тэгээ нөгөө юу вэ? Ээжийнхээ бүмнэс гараад найз охныхоо бүмд орсон шүү. Ой, зүт зүт яа. Маа чи гэдэг айлгүй айлгүй. Тэгээд манай төсөөлж байгаа. За хэрэг. Тэгээд за тэгээд хамгийн 200 байсан тий. 200 байсан. Чиний нөгөө би нөгөө төөг харт төөгөө орсон штэ. Тий. Тэгээд нохоогоороо чамаг уруулцсан гэдэг дээ чинь нөгөө. Үгүй штэ. Зүгээр нохоо нь маг уурцсан. Хүмүүс ч бас тэгээ тий. Зүгээр өөрөө дүүйл гэж яриад. Юу бол чиг үндийг л яриад тий. А уруулаагүй зүгээр нохоо зүгээр л уурцсан байна тий. Тий нохоо зүгээр л уурцсан. Сайн харин нэг пост яваадсан харсан юм. Төгөө л үзчихвэл энэ хоёрын нэг нь л ямар ч байсан чи одоо нэг хөл мөөлтө болчихсон юм биш мөөл үүрээр тагт мордог. Тэгсэн чинь нэг мөнгө авах шүү дээ. Тэгээ чамаг ихтэй тэгээд яаж гоо. Наа чи юм. Яа наа юм. Үчид юу чи тариамаар гал тариусан юм гүцт. Тариулсан шүү дээ. Тэгсэн чи төгөө чи долоо тариулсан чамаг тав тариулсан гэдэг. Явтлаа ярьж байхгүй. Аа бодолж ахчихсан юм лээ. За 200 ярих тийм ээ. Жэнкэн хотын төвийн уул нь унгын хөлтөстэй уул нь тийм шүү. 3 үерээ хотод үл амжиж гээ. 3 үерээ. Аха. Та хэд үерээ амжиж гээ. Оо мэд чинь. 5 6 ч юм уу. За ямар ч 3 үерээ байгаа миний дээ. Тийм. За асуудалгүй тийм. Сайнс Америкс ирээд 20-нд ороод 20-оос гарснаас хойш сторог ин үтсэж юурээсээ нэг өндөг л ингээд өдөр шөнөгүй л өндөг үү гэдэг. Тогооч. Америк тогооч хийчихсэн. Тэгээ. Америкт 5 жил болоод 5 жил тогооч хийгээд интерьер дизайн мэгжээр сураад тэгээд цэцэн болж ирсэн байт юм аа. Интерьер дизайнер сурангуудад цэцэн болоод ирсэн юм шүү, тэ? Интерьер дизайнер сураад тэгээд тогооч хийжгаад цэцэн болоод үлдсэн гэж байна. Урд нь цэцэн билүү гэсэн ирээдүйд цэцэн болоод ирсэн, тэ? Угаасаа Америкт байхад л мэдлэг юм байна. Манай Nike оргилтой
нэг юм байсан тий. Тэр нэг юм талхчихаас ямар төвхтэн тэр юм ялаа юу? Тий. Яаж төвлөх вэ? Тэг би камераар зуун авчаад шууд алчих юм уу? Юугаар авах? Наа чи яваад ах зүгээр үү тий? Аа зөө зөө битий санаа зөө. Цанаас айгүй санаа зовш. Хатан дээр юм ядэрэ гинэ. Яг хинэн хитэн хитэн дүрмсэн. За пицца хатвал хитэн дүрмсэн байна. Өөрчтэй гай юм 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 юм. Энэ удаагийн дугаар маань бид нар гоё пицца хаттайгаа хамтарч ажиллаж байна. Пицца хаттайгаа энэ гоё одоо яг нөгөө Монголд бол нөгөө ганц байгаа ресторан салбар нөхгүй юу? Тэгээ ресторан гэхэр нөгөө ялгаа нь нөгөө ганцхан пиццагаас гадна төрөл бүрийн хоолнууд нөгөө таах байхгүй юу? Паста юу гэдэг нь тэгээ хоолнууд та тэгэхээр тэгүрээр ялгаатай. Пицца хаатлал пицца хаат. Окей. Юу их ч удаа гэж хөөе. 15 минут юм шиг тийм. Өөр гоё юм ярил л та. Харин ярил л та. Юу ярмаар вэ? Гэхдээ мэдэхгүй шүү дээ. Би ч одоо өргөж байгаа юм шүү дээ. Асуулт аа. Чи нөгөө юугаар хэлсэн бэ? Яг нөгөө ихнийх асуулт нь ахыхаа ихнийх асуултанд хариулах байх шүү дээ. Хариулсан шүү дээ. Хоорог үсэн сайн. Аа за хоорог. За. Юу нэ багада нөгөө олон охинд өргөдөг хүмүүсвэн үү? Яадаг хүмүүсвэн? Үгүй. Өстө тийм байгаагүй шүү дээ. Ачиг би үгүй. Хан дагаал ингээл явждаг шүү. 10 жил тийм. Тэр амиг төөцтэй болоод ирсэн юм шиг та. Юу н багын юм жижиг юм байсан уу? Багын. Ер нь 4 настай дээр тийм байсан шүү дээ. Тэгээд өсөв биз дээ. 4-өд л юм биш тэгээд өсөв үү дээ. 4 настай сош өсөв гоо. Тий. Айгу том битэ хөвт гарах нь гэсэн тэгээд өсөв юм шиг. Цагаан лам тасал. Яа. Сандгүй юм уу? Урд тал 24 багч би байдаг ус 24 нөгөө хэдэн өлтөв байсан шүү дээ. Аа тийм бүр нөгөө би байсан шүү дээ. Байсан тийм 20 он 20 насндаа би тийм. Жохон бас тийм. Чи ихэд бол бүр аим жохон байсан юм шүү дээ. Би тэг чи бас 32 дээр байсан. Австралиас нэг юм л өгчихсэн шүү дээ. Та чи чи хөөргөн тэнд гүүгээл тэр хүүхэд чи дөө их биелч нэг 20 мордод байгаа. Чи хараа л өгөө. Би чи тийм яг юмаж өгчлээ. Чи одоо 2000 оны юм яриад шүү дээ. Чи хэдэн амир гэсэн юм? Юу 2005 он юм. 5-6 он байсан шүү. 6 он байсан. Тэгээд энэ хэдэн жил болчихсон юм? 5. Ха? 5. Түүн хандд болцсон ирсэн 2010 онд ирсэн байж таарна да. Үгүй 6 онд яваад 11 онд ирсэн. Айгүй хурд бодлуулаад байгаа юм хааш. 5 онд явсан, 6 онд явсан, 5 жил болсон. Үгүй айгүй хурдан эцэцээ болоод ирсэн юм шүү дээ юм бол. Би чинь гэхдээ юу хандлага байгуулчих явсан шүү дээ. 2004 онд манай банкуш байгуулсан. Байгуулчих юм уу? Excel Excel гэж дуулж байгаа. Тэгээд явсан. Аа Excel мэсэн шүү дээ. Excel. Одоо тэгээд нэвтрүүлэгд болох яг тийм юм ярьдаг. Хэдэн он банкуш байгуулчихсан юу яасан? Тэгээд Америк явсан цаа гэсэн үү? Жид хоёр яасыг ята тийм нэг асуулт байдаг тийм асуулт байхгүй. Манайх тийм байна. Манайх тийм юм ээ. Танайх жугаасаа юу ч тэгэл зоригдохгүй л бай тийм шүү дээ. Ерөөсөө тийм. Чи юу зоригдсон юм? Асуулт масуулж байх. Чи аюугаа нэтүүлэх дом гэж бодож ирсэн. Тийм. Чи чам зүгээр өргөө гоё хоолой тайлаад гоё зүрм ярьчаад явчихсан. Тэр нь ингээд ерөөсөө шүний 9 цагт тийм. Хизээ хамгийн сүүлд юунд орсон юм? Ярьсан дорсон юм. Мартчихсан шүү дээ. Аа. Нохоос өргөхгүй юм. Нохоос өгсөн үү? За. За их. За их хөө. Хөөш шүү. Одоо нэг үнцө. Манай нөгөө нэргээс эхэлчихэд байгаа. Одоо эхэлсэн шүү дээ. Хамгийн энгийн асуудал. За их. За тавлаад өнөө тавлаа. За их. Хамгийн ихний нөгөө. За сайн байцгаа нэр хэм үзв үзв шүү дээ. Эхэлцээ. Баачаа ялаа. Яач хөө. Ямар шил. За тийм тийм. Яаж хийцэн бэ тэр? Бүгд манай хувьд дундаар мандаж чадаж явдгүй шүү уучлаарай шүү дээ. Шууд ингээд за баярлаа. Юу мандаж чинь байхгүй мө, тэ. Мандаж чинь байхгүй тэ. Цалин юм гээд. Манайх тэ манай юу шүү дээ. Мандаж чи идэт гэдэг юм байхгүй яг шууд гаргавал гарна. Багта ер нь хэр ер нь сэний дуртай өнгө юм бол. Хэр сайн. Хэр сахилахгүй хөөхдөөс юм. За ер нь сахилахгүй байсан шүү. Би сахилахгүй хөөдөө сахилахгүй байсан. Наа сахисуусаар л гэдэг байсан шүү. Сахисуусаарлаа. Амар сахилахгүй байсан. Заван цагийн минут. Заван цагийн минут. Заван та юу болох вэ? Барин заван зам дээр юу хийж байсан? Барин аль зав? Аль зав? Амт шитаа талжсан уу? Аа тийм бол юм шүү дээ. Статист арайш тийм шүү. Амт шитж байгаа сахилахгүй шүү дээ. Чи ч одоо мэдрэл муутай биш үү? Тэгээ амт шитж байгаагүй үстэ. Юу хайлаа ярил явчихдаг шүү дээ. Орцонд хийжсэн үү? Хийж үдчихсэн үү? Юу хийж үзсэн? Аа нэг юм. Юу яа. Яа тэ өөрөө бодоод ярилцгаа.
Зүгээр. Би зүгээр л. Баазаа баазаа шатар тоглох гээд юм. Хин хол шатар тоглох юм зүгээр. Тийм үзчих болно тий. Шатар тоглох гээд зүгээр харин орчонд хийж орчонд гээ скит өгдөн шүү дээ нэг мана нэг. Мана нэг дооны өмнөх нэг скит өгдөн шүү дээ. Намаад гацсан гээ дооны яг өмнөх скит өгдөн шүү дээ орчон тэгээд тэр шиг тийм орчонд нь хийж үзчихсэн. Юу юм бэ? Юу хийж үзсэн? Чи дүүгээ шодргоо нэгсэн дээр хариулаач тийм. Юу хийж үзэх гээд байгаа юм бэ? За тэрийг. Тэрийг гэдэг нь юу вэ? Тэрийг. Намаа дага цингийг хийж үзсэн үү? Намаа дага цингийг хийж үзсэн үү? Тэр чинь үгүй. А эрэх байг гэж байна яа. Яасан? Яа манаш бутаа очих гэдэг юм уу? Тэгэж тийм их нар урдлаа шүү дээ. Хийж үзсэн чи юу дээр хийсэн юм? Хийх хийсэн чи. А чи хамгийн анх удаа их дэлгэж танилцал тэгэл. Тэжгэр явж байгаа юм уу? Тийм шүү дээ, тэгсэн шүү дээ. Битээ шүү. Хоёр талаас нь юусэн. Ингээд нийлэлтэй салаагүй шүү дээ. Загийн ого нийлэлгээр явчихсан байх. А? Хүн болгоо ингэж ярих юм даа. Хүн ингэж ярих ёстой шүү дээ. Ер нь бол тийм шүү. Аа, ингэж ярих. Хүн тийм. Бидрууд ингэж ярьдаг юм нийлдэг. Тэгээд сайн юм үнэн ярьдаг ус. Орцгийг үтсэн юм уу? А? Орцгийг үтсэн юм уу? Хийгээд спурски тулга гаргацсан байгаа үст тийм. Тий. За чи яг үнэн хэлээ. За. Худлаа ярих гэж байгаа худлаа ярих шүү. Ани дутлах. Нэг. Ха? Чиг. Сонинд 200 рүү би байруудыг мэдэн дээ. Яс. Пунктөө л. Тийш. Ха? Энтэн юу бол? Энд дараа. Чиг анинер. Анинер. Пивэнд халаад авах. Хари болоод байгаа. Ой чи пиви өгөөд байгаа дотор нэрээ тий. Нэрэ экстра юм шүү. Аа. На пив очох гэж. За тий одоо юу ах өгөөд ээ нөгөөд ээ. Бүг хүчи ханджаа хариу. Чи хариудахгүй шүү дээ. Хариулсан шүү дээ хийж үзээгүй л хэлсэн шүү дээ одоо үзээ үү. За үзсэн гэж хутлаа гэж. Тэгвэл чертакн дээр хийж үзсэн юм. Чертакн дээр үзээ. Чи чертакн дээр одоо чертак мэддэг. Тийм юу та нар шиг тийм нэг гашл өгүүлээ. Оо асуусан байхлаа шүү дээ. Тийм нэг тажигдмал нийгэмд өссөнгөө. Орцморт чертак мэддэг те нэг бол гэрдээ нэг бол хотел тийм ядаж машинтай. За за туу за туу за машин ул хийж үтсэн юм байна штэ. Тийм. Хинтэ. Их тийм дэг. Нини. Хинвэр унахгүй гэд гүрийч энэ. А? За одоо унах яах. За. За зодоо хийх гэдэг үсэн. Зодоо хийх би басар энэ. Чи ч гэсэн юу хийчихсэн. Чи яах юм? Юу хийхгүй тэгээ чи яах гэж юу сахилахгүй байсан гэхдээ тэгээ зод. Өө сахилах зодоо ч сахилахгүй та биш штэ. Тэгээ юу гэсэн? Би зүгээр амаараа л зодоо хийж байсан штэ. Чулуугаар байлтах уу? Чулуугаар байлт. Манай үчи чулуугаар байлт байсан штэ. Нэр байлтахгүй байлт байсан штэ. Манай үе гэдэг чи ч тийм амар доошо биш штэ. Амар олон насны зүрх юм биш үстэ. Бүр тийм амар доошо биш штэ бид нэрс. Гэтэл 8 дүү гэдэг чи 8 доошо. Бид нар ингээл 80-аад оныхон бол орно. 80-аад гэж бүгд л орно. Бид нэрс чи ингээл шууд үрлэнсүмтэй буумуугаар байлт байсан штэ. Аа айгу очив ирүү орж гүйх гэж үгүй үзэж байна бас оролдоод байгаа юм оролдоод байгаа юм яасан бидний үед үрлэн буу байгааг бол таахна зинхэнэ хэрэг аа бидний үед бол зөвхөн хов оосон байсан бол таахна Коттер Боттерл бэлддэг байсан шүү дээ тийм гэр яа энэ бүр явахгүй наяах аялалтай нэг явахгүй байна нэг шатар тоглоод байна бид хоёртой шатар тоглоод байна эцсийн эц бивэл чамд мад тавь шүү зөвхөн чи зөвхөн За тэгвэл хэрэг шоолдог байсан бай. Шоолддог байсан шээ. Нэр баар оруулахгүй юм чи навх юм чи яаж оруулах юм нөө. Та би тэг ягаад ч хаа дандаа баар нь. Сохтуугаар ч хараад идэв байсан юм яах гээд байгаа юм чи. Би чи бүр сүулт ч тий. Өө би 6 оноос хойш гэж ярьж байсан. Чи сүулт орсон юм. Тий. Бүр сүулт. Өө би 6 оноос хойш гэж ярьж байна. Сүулт орсон гэнэ. 6-од нав таньдаг байсан юм. Ноний жоохон юм ч үлдээд байсан шүү дээ. Баар нь дуу. Аль баар нь? Ха? Аль баар нь? 640 төө ямар баар үйсэн гэдэг бодож. Би сайдсаа гэж байна. Мэдүүлсэн сайдэнс байдаг. Хитэн бид үйсэн мэт, тэ. Тэр авцал авах. Явдаг үйсэн мэт. Хит бол явдаг үйсэн. Заримдаа ихтэй нэг жоохон хитрүүлсэн байж чинь нэггүй ирээд хой хари гэж аваа явчихдаг тийм үү? Тэр дүү зургийг бол нэг 3 4 харсаа. Харсаа. Тэрнээс ч ихгүй байсан. За хит өгтэй авалчоо. 2. А? 2. За. Дуу мгоо нь хийж гэнэ. Мотоос тийх гүй кандидаттай гарч ирж юм хитсэн юм шүү дээ. Гэхдээ кандидаттай ч хүн чинь амар их тийм нөө санаа мана зөндөг юм төрүн үстэй. Тий, яг санаа төрүүл амар гоо бичээл. Тэгэл тэр дотор л алаад гисэн чи гараад гисэн чи тэнэг шагшил. За бойч бойч. Тэнтэй бол алаадс ганцаараа тэр алахыг зов. Тэр авраа тэр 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 тэр
Алаад заяа. Чи нэг ч юу гарч ирэх юм. Оо би нэг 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 дөрөв дууны айч хочоод гарч ирлээ. Юу гарч ирэх вэ яг тэр аялал. Аялал. Бошинос шүү дээ. Тэгэл бич цохоо шүү дээ. Чи зүгт дээ. Гү би ялта сугарна гэдэгэд ай цохоод гэж хэллээ өөр ярих юм бидээ. Өчтөд ай ингээ унтж унтжаад би нэр зүүдэндээ дуу цохоод шүү дээ. Үг мөхтөд ингээ дуу цохоод байхгүй. Ингээ тийм ай майтай тий тэрээр яаж тэмцэх юм бидэхгүй. Дүгэлтөө муутарч удахгүй. Тэгэл л ингээ утсан дээр ай хийж дээ тий. Яг дүлдрөө дарж мартаж эсвэл тэргийн шат ингэ тэмдэглээд авчихгүй гэсэн чи юу вэ? Тэгж чадахгүй. Төгөлдөр ураг зүгээр функц функцууд юм асуух хэрэгтэй чи. Харин. За, тэгээд нөгөө алаад нөгөө яг тэр нөгөө сайн 21 оны нөгөө контент нэг өрөөнд гарахгүй шүү дөрөөс гарахгүй шүү. Тэр дотор бол баллаар гэсэн юм лээ. Залаад гэсэн. Уус 4 5 хийдтэй гарчихсан. Яг нэг юм шиг нөгөөтг эргээ гарсан чи. Арай биш үү? Тэгээс нөгөө дуу болцсон уу? Болцсон. Одоо шинэ дуу хийх юм уу? Шинэ дуу хийнэ. Аа? Хийлээ л. Шинэ дуу байж байж байгааны төсөл хийх юм. Тэгээд гин гин. Хэдээр нь хамгийн сүүлд шинэ дуу гарсан. Наа ч нөгөө сайн нэг хоёр төрөл жилд нэг хоёр дуу айгүй гоё хоёр дуу гарлаа шүү дээ. Тэ? Хоёр дуу болсон юм шүү дээ. Гукатаа нэг дуу игээд. Тий. Алив дансаа гээд. Алив дансаа хоёр игээд. Тий шүү дээ. Тэ. Тэгээд тэр хоёр бол тэр хоёрынхоо тэгээд шууд тэр хоёр дороо юм аа. Энд хөөхдөө сэргэлээ. Хоёр дуу жоохон хүн сосоод гоё болоод ийм шууд тоглолт хийчихэж байгаа байхгүй. Хийцээ. Ганцаараа тэгээд ярьж хат ганцаараа. Ганцаараа танайх чинь үнсэн жил юм. Тийс тэгээд тэгээд зүгээр байхгүй наа чи. Ахаа яриад дуулчаарай. Тэр тоглолтын өөр очиод дуулцсан тий. Тий өөрөө өөрөө аль дээр аль дээр дөрөв жилийн бодсон байхгүй. За би дөрөв жилийн дараа тоглолт энд дээр ингээ энэ тэн дээр энэ тэн дээр ингээ дуулсан даа гэл тэгэл л тий. За минь дээр хэлчихэл бүгд дээр ярьж авч тий. Ирээд ага би дуулчих яг л өөрхөн тоглолт нэр дуулчих дараа ага одоо минийх штэ гэдэг. Тэгэл аваад чиж байгаа чи өөрхөө гэж. Тэгэд ганц нь бүх орлого ганцаараа штэ мэдчихв. Ганцаараа. Ганцаараа. Ой сайн ингэсэн. Сайн өмнөх дугаар дээр чи нөгөө камертоны гана ороод бааж энэ хоёр ярьлаа. За тоглолчих ашиггүй юм байт хүмүүс. Юунаас юу л энэ алдагд хүлээс 90 саяг биш 90 саяг болоод 100 саяг зардаг ч гэнэ яадаг ч. За миний доо юу гэж хэлэх юм мэднэ үстэ. Үнэнгээ хэлгээ юм шүү дээ. Үнэн шүү дээ. Энэ зүрх хутлаа. Энэ хутлаа ирсэн юм шиг байна. Гэвь тэр энэ би бүр яа. Одоо би бол тэгж бодсон. Би урт нь тоглолт хийчихсэн бохгүй юу? 12 онд ирээд циркт хийсэн. Бас тэнэг байсан маа. Машин дээр хийв би нэг цирк тоглолт хийгээд тэгээ бас яг байл гэж тэр хоёр хийсэн чинь ганц л хийсэн юм. Тэгээд хийсэн. Тэнгууд нөгөө ивент итгэж мэтгэж нэг хийх байгаагүй. Тэр гор зүрхээрээ бас юм байсан байсан. Тэгээд тэр шатсан юм шүү дээ. Яг баланслал таарсан. Уг нэг сая төгрөг олсон байсан бохгүй би. Спонсор. За ашгүй нэг спонсоргүй байх шиг баланс. Сая төгрөг хэдэн хүн байсан юм а? Тэгтэн хийх байгаагүй. Тэгээ дөрвөн хүн үлдсэн мэт. Бас нэг амар дүрэгвээ. За. Гэхдээ амар тэнийг тэг чинь би бас тэнийг өсөв. 2012 онд 25,000 төгрөг тоглолт хийх юм. Юу яаж тэнэж юм бол тээ. Би чинь тэгээ сая 20,000 тоглолт хийсэн шүү дээ. Дотлоо ингээд өсөв. 2020 онд бол 20,000 тоглосон шүү дээ. 19 онд 12 онд юу ярьц. Тэг 25,000 төгрөг сонсон л байна. Харин тийм. Жог ухаан суусан байна. Тэр хажууд нь байсан хүмүүс хэлж мэлэхгүй тэгээд хийлгэсэн ч ашиг тийм. Үнтэй өгшөө даа. Бойлгүй хэлэхгүй. Их шууд 25,000 төгрөг хийцээ болооч. Тэгээд сайн төгрөгний ашигтай байсан хэрэг. Тэгээд яг 7 өдрийн дараа хөвлөлтийн газар ирсэн. Чөө зохион байгуулсан хүмүүс чинь нөгөө нэг юуныхаа хөвлөлийнхаа мөнгөийг өгөөгүй, хултаас хөвлөлийнхаа мөнгөийг өгөөгүй. Сая 50,000 төгрөг. Тэгээд 50,000 төгрөг. Тэгээд би боцсон хэрэг. Тэгээд юу кино бас хийд наа хүмүүс кино тоглохгүй би кино тогломоор байдаг. Тэгэхээр зайл гээд бас өөрөө кино хийхгүй. Тэгээд болоод хийчихээ. Тэгээд нөгөө бүр нэг кино тий. Найзууд мэдүүдтэй хавтарч байгаа яасан чи тэгээд бас шатдаг байхгүй. Тэгээд би нэг юм ойлгосон. За юм хийх юм бол ерөөсөө спонсор дөрөх хэрэгтэй байна. Тэгээд өөрөөс юм гаргаж болохгүй байна. Бүх юм яаж чад шатлаа хийдэл амиа барих хэрэгтэй байна. Барих хэрэгтэй байна гэдэг шууд ойлгоод тэгээд би сая тоглолт хийгээл шууд тэгэл спонсортойгоо яриад нөгөөтх нь болж ийн гот биш тоглолтоо хийж шийдсэн. Тэгэл дараагийн спонсор. Сая бол тий тоглолтоо тоглолтоо хийгээгүй багт ашиг олцсон байсан. Айгүй гацрууд спонсор. Тэгээд сайдд орнод Монголын яг нар маань байна. Ленцэг имэнийхэн маань байна. Ахтар маань. Мимэ чатныхан маань байна.
Young Club-ийнх нь маань байна. Гүр ханах бол. Одоо ингэж энэ яг ийм үе хэцүү байхгүй. Тэгээд нэг нь мартдаг байхгүй яг тийм. Нүүд нь мартдаг байхгүй. Харин батлаа нэг юм. Юу нь бол мөндөн баярлаа гэж хэлсэн. Дүмнөгийн ахтар маань гэж ярина. Тэгээд ярих юм бож байгаа. Бид зүгээр хэдэн үе нэг уулзахдаа асууж ирсэн. Тэгээс тоглолт хийснийхэн дараа чадсан уу? Оснуу гэж цөмөлсөн штеп гэсэн байхгүй надаа. Тийм л хөөрхөн буус тээ тийм цайлхан ингээд хөөрхөн байж байгаа. Тэгэхээр наад хоёр ч бараг мөй. Бараг эсэж чан тоглолт хийж ийж бараг шатчихсан юм баха. Тийм угаасаа шат. Угаасаа эдний үхэн тэгдэм байх. Юм улаан цаг үе ачаа шатчихсан. Юу муу шишид юм баа. Хараараа дүүний спонс үтчих юм байна шүү дээ. Тэг тэг тэгэл тэрийг барих амархан тэг бүх юм шинжлэхдээ л явж таахгүй. Шинэ машин дэши яваа. Утс муцсан дээр амархан шүү дээ. Шатчихсан шүү дээ. Камер мамер нэг байцсан 2 мөнгө. Босоо басна 3 бол. Тэ босоо басна ингэж ингээд айгүй. Би ч удаа тийг тоглолт игээл 3. Ийм нэг камертэс зү шууд нэг 3 мөр болоо л тий. Гэтэ зүг яг тоо. Гоё л тоо. Үнэхээр нөгөө тоглолтоо игээд гоё тий. Гоё гоё. Чиш нэг өдөр илүү 2 өдөр илүү ганц өдөр ирсэн. Гэтэ ер нь бол хүмүүс ганц өдөр ийд юм шүү дээ. Ганц өдөр тий. Тоглолт нь 2 өдөр игээд бас айж яахгүй юу? Тий айж яах зүг зүг. Юу шүү дээ бас хэцүү шүү дээ. Хоёр дахь тоо өдөр хийнэ гэдэг чинь амар том риск шүү дээ ял та. Нэг өдөр хийх, хоёр өдөр хийх гэж бас бас амар юм их бидээ яах гэж байгаа юм бэ? Гүг. Яг өмнө хэлээд ч байгаа. Үзрэлтэй хувааж болно. Хоёр дахь хүн ирэхгүй гэж болно. Аягүй болно гэдэг шүү. Даваа юу хэцүү шүү. Риск хэцүү. Зүгээр тийчнтэй тэр хоёр дахьыг хиломино хийхдээ том газар их байсан байхгүй. Хоёр хувааж хахаар. Эсгийн ордон ч юм. Тийм тийм. Би бүр ингэсэн. Одоо ингэ дараа яг ингээд ийм хипхоп удаас эсгийн юу дүүргэж чад ганц амтлагын танахаа. Тийм шүү. Яг их аа ялта чи бизнес мэдгүй чи уран бүтээл мэдгүй наа чи өстой мэнгүү төгс сурвал ингээд чи хэцүү шүү гэхдээ хоёр хүн бид дүүрэн болоё гэсэн. За яг тэр чинь тэрний дараа бааж чи чи тэрний харин тэрний дараа бааж чи гэж нөгөө эдлэн сайжраа л тий. Хоёр хүн ууцтай болоо. Танаа ямар хэцүү юм бэ? Ядаргат ээ. Ямар даралттай юм. Хүч хүч заавал юм шүү. Хаата амраа зааж үнсэ. Ихний доголт нь болоод төгөөд маргааш нь шууд шал өөр таа нэгэд адилхан гутал мутал яаж вэ шууд ихний орлого авахд магаш дөөр өөрсдөг юм шиг шууд нөгөө өөр өөрсдөг яг хуу хүн гарч ирээд тэнхүү байдаг бил би яа байсаа би ч удах бүх тоглолтын нурд байсан шүү дээ чи юу манаа тэр би тэр нөгөө бүх тоглолтын нурд би ч хоёр дахь өдөр нөтсөн байхаас үүдийн тоглолт нар цэцээ чин тайзнер баг хэдэн мөрөлдчихлээ тийм шүү дээ чик суперман ч болоо хатаа барьчи л гэдэг би шүү дээ арын хэрэгт ажиллав заах бай дүмжилтэй тоглолт хийнэ тэгэхээр та нарыг дуудлаа Тэгэхээр тоглолт дээр багтаа гарч ирсэн гоё юмс тий. Чи бүгээр бүгдийн дуудчихсан уу тоглолт дээр? Тэгсэн шүү дээ. Бар бүгдийн дуудчихсан л тий. Тий. Тэгээ тай зэрэг гоё юмсан дээр бүх хүүсүүдээ ингээд ардаг ойцсан. Тий. Жордон гоо. Тий. Өрмөцсэн тий. Өрмөц гоёсэн. Голд нь тайдсаар. Доор бол хэд дэлгэцсэж байсан шүү дээ. Тий гоё юм. Хүүсгснээс одоо ингээд цэцэтэй уулцсан хүн анх удаа уулзсан юм эсвэл годомжинд тавьчих уу? Надаа бүдэрч хардаг уу? Мэдхгүй одоо би тэгээ хардгүй юм чинь. Би яагаад ингэж асууж байна вэ? Сая энд байсан ах маань хүртэл чамаг олж өгөөд цэцгийн бүз ямар байна гэж харж байгаа байхгүй. Тэгэхээр нь ер нь хүн болго ингэж хардаг байх таа л гэж бодлоо. Чи өнөөдөр ямар бүз үсэ? Аа за за. 11 дэх цэн үү? Аа? Цагаан 11 дэх цэн үү? Төрийг үү? 100 болж байна. За за. За дуусах юм уу? Юу? Одоо эхлэх гэдэг чи дөнгөж эхлэх нь юу? Одоо эхлэх үү? Нэрвэ эхлэх үү? За эхлэх үү? За. За тэгээд нөгөө 11 гэдэг чинь за тэр ч яах вэ гэж юу? Сайн бол карантинд гарсан бүх залхуу болж байгаа. Гадаа мод явж байгаа хөх танд үгүй даарах чи уулзах юм уу гэж залхуур нуул ташаа. Чи танд үгүй одоо. Хөөе би бодчих цаг хөшөө хийгээ ирсэн тийсэн 21 хоостой тэнд ямар байсан бүр ярьсараа залхуураа шууд ног содлоо ашны ног до явгот моцчихсан. Хүн дитат юм болов уу? Гэвь би юу хоцгийг чамтай талх 21 болсон шүү дээ. Гэтэл таныг бодвол би ч нөө тэнд бас гацсан байм уудсан шүү дээ. Тэг чи дээ бүр амар явчихсан. Аль нэг найзантай олчвол гарахгүй өөртөө уулзах. За тийм багчаач. Тийм. Чи амиг цай яг сүд гацхтаа илээд өсөн Чикаго гэсэн үү? Илээ юу вэ? Сан хоёр. Сан хоёр доо. Тэг нэг газар очихоор гарч чадахгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэл гарч чадахгүй. Чикагонтай уулзах болохгүй юм уу явчих болохгүй. Яг уудах хэсгээс нь барьчих. Рот гэсэн биш шүү дээ. Ингэж явахгүй ч. Яг энэ завсаар. Одоо тэгээд амар тэгээ Монгол гэсэн ч шүү дээ. Амар гоё байл шүү дээ. Гоё. Яхад үлчлээ тоглосон. Харин тийм. Чиг гоё байсан. Юу хэрвэлсэн? За хоёулаа яг энэ юм яриа гэж бодчихсон. Бараа. Монгол цаон байхгүй яг би дөнгөж ирээд
Мажид дүрж очоод тэгэл хил хагаад нэг хэсэг бол ингээд гарч орохгүй ингээд ингээд бас жоохон яас. Тэгээ жоохон стресстэй юм. Тэгээ би бай Монголд нэг жоохон гарч ороод ажил руу явж байгаа хүмүүс ингээд стресстэй байгаа юм чинь. Яг ингээд гэхдээ 20-нд байгаад тэгэх Америкт байгаа монголчууд хармаар байгаа монголчууд ямар агаар байна гэж хэлсэн. Гэхдээ би бол нөгөө ялчгүй хэцүү нөлөө ойлгосон л доо. Гэхдээ тэр 21 оног тэр карантинд яг гав ганцаархнаа. Яа, өрнөөсөө гарахгүй те, цонхоо онголохгүй гэдэг бол яа, чанга шүү. Яста чанга. Сүүлдээ гэр бүлээрээ гарах хэрэгцсэн байна. Гэхдээ би сүүлд нэрс. Сүүлд ганцаарч тийм үү? Ганцаарч тах. Түл ялгаагүй юм. Чи энэ бүтрэг ялгаагүй. Наа чи хэлээд чи гэх юм болсон байна. Тэр ийм болд юм байна. Тэр мангар болд гэдэг юм те. Манай гэр бүл хэлж яваад уг нь би хамт явах гэсэн. Тэгээд бас хил ам батлалч байна. Түүнээс яа гэв. Тэгээд намайг ганцаар. Наа чи хил ам батлал хамгийн дөрөв. Хамгийн дүндээс болж л юу гацсан. Би гурлаг урлаж байгаа юм. Өгөө. Би гурд хонгоцсон шээ. Эхний хоёр онгоцсон дээр би байж дээс очихлаа. Тэгээд яг онгоцны буудлаар. Тэгээд гурд хонгоцсон дээр надад шанс гараад ирсэн. Нэг хотныг суудлаа гараад би яг нэг 2-3 суудлаа гараад тэнд амжиж ирсэн. Тэгээд сайн айл талтай. Өөрөө ч өөрөө тэгээд явахгүй очихлаа. Тэгээд зогсохгүй бол бүтэх. Надад сүулт нь нөгөө өвчин өвчин нэмэгдээд нөгөө тэнд байгаа хүмүүс хүмүүс чинь ажил мэжлгүй бол авах тэгээд нөгөө бас харийгээл юм юм хэлдэл байсан шүү. Биднес ч бас аль дээр үсэн л тэгээд. Тэрээс нөгөө битэрэг очих ч юм уус байж үсэн шүү дээ. Чи чи нэг намаа нэг ярьсан чинь даалгас явж ингээд тэгээд л үү. Тийм. Нэг юм нэг найзтай хамт явж ингээд байсан шүү дээ. Трак. Трак трак гэх мэт юм шиг байсан. Чи юу сайн ажил юу? Биш шүү. Ха? Юу юм? Барилга дээр ажилласан шүү. Барилга дээр. Манай найз хаус би хаус. Тэгээд тийм тоо угаас уудах юм бол тэгээд өөр ажил маш хийхгүй бол тэгэл дуусчих. Өөр юм хийх. Тийм. Тэнд ч угаас хинч очил ажил хийх. Хинч очил ажил хийдэг юм чинь. Хингоч ус хийх л шүү дээ. Би чинь Чикагод нөө сая очсон чинь Чикагод монголчууд ирээд манай Чикагод ч айгүй олон урлагийн хүмүүс байгаа шүү дээ. Ингээл шинэ жил наадам болохоор ерөөс нь Монголоос дуу ч юм уу ч амчдаг гэсэн одоо болсон шүү дээ. Энд тэр байна, энд тэр байна, энд тэр байна гэж баг концерт явах болсон. Олон хүмүүс амжилт авсан. Чикагоч ярьж байгаа олон л шүү дээ. Хамгийн их юм тийм ээ. Том ч отойл тийм. Чикаго гоё шүү. Чи сайн очсон. Өмнө очсон. За тийм ээ. Чи чи өмнө нь очихдээ тав яг ин хэрэгтэй байдгийг. Мэдгүй наа чи юм чи тэнийг юм ярьж байгаа шүү дээ. Чи сайн очсон юм чи тийм. Бааруулж шүү. Бишээ. Наа чи зөндөө явсан бохгүй юу? Баярлалаа. Яг гэдэг юм олон хотыг очиж үзье гэж болно шүү дээ. Би Америк 5 жил амьдарч зарим хот нь үзьегүй байна. Бас тэмдэг айлгаас тарьж өгч шүү дээ. Би ч өнөө өмнө зүгээр бодохтой өмнө зөндөө юмчсан үдцсэн байсан байх гэж бодчих гоо. Гэхдээ үгүй юм. Алх байхгүй шүү дээ завж гэр. Тэр нь шүү дээ. Илээд л байгаа гэсэн юм шүү дээ. Гэхдээ илээ хамгийн гоё. Илээ хамгийн гоё. Хамгийн гоё цаг. Тэр дээр яг тэр шиг сайн Чикагод байж байгаа илээд атсан чинь хоом сүйд хоом гэж байгаа юм шиг бүр байна. Тийм тийм. Жинхэн гоё газар шүү дээ. Илээг бол гүцэх хат угаасан. Өмнө чинь шууд илээд буугаад байдаг болохоор сайн мэдэрхгүй. Сайн Чикагод буучаад илээр атсан чинь. Гэхдээ Чикагод таалагдсан юм шүү дээ. Таалагдсан. Даунтаун агийн гоё шүү дээ. Өвөл хэцүү. Хөөе. Сав саарлаа юм шиг. Би бүр ямар азар дотор өндөө авч явсан. Ээ азар. Чих тусах гэж байсан шүү дээ. Чи чи тийм их төвчлөө. Хоёр сар төвчлөө. Тэгэхэд хүүтэн ямар л байна? Аймаар. Дулаа дулаа хараг байсан юм тийм. Аймаар. Яаж яах вэ нөгөө? Гүй Чикаго ч юм уу аймаар. Би 7 хоног юу хийсэн? Хүүтнэр алтартай шас орсон. Аймаар. Яг оцсон чинь 10 үед байжснаа засарсан байхгүй. Тэгсэн чинь ингээд бүр гэрлэн нохон дээр зүгээр гэрлэн ногоо асахгүй үлдэж ахчих зүгээр чих тасарч илээ. Монголын хүүтэн цааш яг л овшийн хүүтэн. Нөгөө Сэвүүл мэйл чинь сони хүүтэн байдаг шиг яах гэдэг юм бэ? Тийм. Оо. Гараас нь баг мөртлөөс тэгээ ингээд салхитай. Зүгээр тийг гэх зэрэг таах. Тэгсэн чинь тасарчих гэдэг юм шиг. Оо залц. Юу юм бэ? Яг юу? Зундаа л гоё юм байдаг. Зундаа гоё. Тийм л. Зун бол гоё гэсэн чинь. Далаа малаатай юм шиг тэр Мишиглигийнхаа хажууд мажууд байдаг. Чиний яг нэг байсан үнцэн отож байгаа юу виск за би бол хамгийн анх дисид очсон байхгүй за дисид очоод дисид байж байгаа Небраска гэдэг мужид байдсан шүү дээ Марк Фэтийн тэр Омаха гэдэг хотод за 5 жил биш 4 жил болж хоод тэгээ би буцаж Монголд ирээд Америк дахиж ирэхгүйгээд явсан гэсэн чинь 14 онд буцаад явчих жоох манай том үе тэнд төрсэн шүү дээ за тэгээд юунд Мичигэн Grand Rapids гэдэг трок ажилт явах гэдэг. Тэнд байсан. Тэнд нэг 6 сар очиж бодчихад сая л нэлээд очиж байж үзсэн. А тийм. Тэгэхээр яг очиж байсан л та. Очиж байсан тас яг амьдрахгүй яг амьдэрсэн. Гэсэн ч яг гоё л юм. За энд бол энд явахснаас фууз гэснээс юу Америк гэснээс цэцэгч нэрээ Монгол сникерт толгойд үүсгэн байгаа шүү дээ нэг үстэй. Тий, тэр нөгөө төмрөө гэдэг чинь.
Микки ах би Найк бүрэл багт бас жаах. Тэгэл байгуулчихсан ш. Тэгэд нөгөө цуглаан муглаа хийгээл тэр Микки ах юм хийгээ болоод байсан. Тэгээ би тэр цуглаан муглаа дээр маш дуулж мууж ингэж бүгд нь зайвчж өгч өгч. Тэгэл цааш явсан ш. Тэгээ юу болсон юм? Тэгэл нөгөө монголчууд болсоо тэгэл хэрэгтэй уухтай болсон. Тэгээ одоо байдаг ч юм бэ. Уулзаар зург хүрээ авахлаа л гэдэг юм лээ. Одоо өлтөө. Тийм. Хачуудын ширээний ани нар бол яа алах гэж чинь те. Өнөөдөр зүгээр алж чинь. Өнөөдөр яаж тав өдөр юм уу? Өдөр. Гүйстэй. Өдөр. Ани нар тав өдөр байх юм хамаа авах шүү. Дөрөв өдөр. Дөрөв өдөр хамаа байна. Цугалж байгаа нь ч болох байх. Тэгээ цугалж байгаа ч болох юм те. За. Чино. Ани нар юм шүү. Өт яг тэр намаг чинь пүүзгэж дуулдаг байх үед чинь хүмүүс пүүз юмсо болцсон байсан. Биднес ч бол айн пүүз юмсо байсан шүү те. Нөгөө хим нөгөө гарнет өмсдөг юу? Болтер өмсдөг чи. Би ч үгүй. Тийм ботмот өмсдөг болсон юм шиг бүгд ийм нэг сэтгэлтэй болсон юм аа. Тэгэх чинь шилзүүгээр өсөө босгоод нэг ийм нэг гач лофер гэж хэлдэг үү? Тийм ботмот өмсөв. Тэгээд би ер нь бол анх пүүз гэж дуулаад бас пүүзийг буцааж мод 8 уурсан шүү. Яагаад тэгж бодсон юм бэ? Америкт очиход нөгөө одууд чи бүгд амар пүүз өмсдөг. Джордан амар гангардаг тийм. Тэгэл пүүзч угаасаа стрим хийвэр юм байна гэл. Тэгэл пүүз мүүз гэж дуулаад тэгээ юм буцаад үзсэн юм уу гэсэн шүү. Одоо л бүр амар өмсдөг болсон юм шүү. Одоо пүүч ч өсөө бүхэл одоо соёл болчиход шүү. Харин тийм бүгд үтэн тий. Бид үсэг чинь багтдаг амар гэсэн. Жил ганц пүүч авч үзсэн тий. Одоо юм чи илбэгч болж сонгод байна ч болж. Энэ өнгөрсөн жил хийсч тий. Урд явжсэн чи ингээд шанхаад ингээд нөгөө 1072 юм хуцаагаар ингээд Джордан нэг тараацсан юм шиг үст юм байлаа гэдэг. Үгүй ээ, Джордан нэг чинь амар юу вэ? Трейн болсон. Одоо нэг шинэ бацаанууд бол Джордан нэг юм. Тийм ээ. Джордан гэж одоо чинь нөгөө хамгийн ихэнд гэхэд одоо хүүхдүүд зүгээр нөгөө юм мэдхгүй хүүхдүүд болсон. Бүжигний хурдл гэж одоо хэлдэг чинь болцсон. Тэгээ бүжиг бүлэг хипхоп бүжиглэх бүжиглэлтэй гутал гэдэг үү, тийм ээ. Тийм болчих ч байгаа. Гур трейн болчихсон. Жог хүүхдүүд хүртэл мэдхгүй хүүхдүүдийн тахинд нь хүртэл тгээс суулгачих жоо. Тэгэхээр яг ч байна. Би чинь анх пүүз авч өмсөхгүй л 36 арцгаар томдоод авсан юм даа. Аа, чигтэй хайрцаар томдоод ах жоохон байсан чинь дөрөвдүгээр анги байсан. Яг сандаг болохгүй. Тэр нөгөө Instagram-ийн нөгөө өвөө өйдөн шүү. За. Тэгээд тийм нэг зүүн талд нэг өвөө өйдөн шүү. Тэрэн дээр яг ингээд юм ногоон өгт жижигхэн бүзэрчээс болохгүй. Миллер гэдэг хэлдэг шүү. За за. Йон гэдэг. За. Макс Йон. Тэр 70,000 төгрөг байл. Тэгэл тийм пүүз авч өмсөхгүй л. Тэс чи маа байны том ах нар пүүз өмсөв. Манай уухи хүмүүс бол мүүч тийм байхгүй. Тэгсэн чи яг аа авч ирэв. Тэр яг цалин 70,000 төгрөгсөн. Тэгэхээр би яг сандуг. Аа. Тэгсэн чинь чи яг нэг сарын цалингаар авч өмсөв шүү. Сайн сураа. Тэгэл ойрог пүүз авч өмсөв хамгийн анх. Дотор нь 3 болсон шүү дээ. Тэгээ ингээ пимбилэгцэн. Тэгээ нэг тэр үчиг пимбилгээд идэв шүү. Зөвхөн ингээ хил мэлэнд нь баг юуч ахиж нэг хил мэлэнд зүгээр ийм л бабаас юм яваад. Тэр зург нь одоо байж шүү дээ. Тэгэл нөгөө ориг бүд чинь чахардаг тий. Тэгэнгүүт 31 цурт өсч бай тий. Тасалгаа баг шүлсэн хайж байгаа. Аа тийж юу. Тэр нь нэг багын л нэг тийм хөхтэй ла. За чи зүгээр пүүц угаасаа яа гэж чиний хувьд Джордангийн пүүцээс хамгийн гоё нь хэдөө? 10 дуртай шүү дээ ер нь. 10. Тэр ер нь гоё бүлдэгтэй юм гоё хэлбэртэй шүнгүн. Усны жоохон хэлбэр мэлбэр сонирхол. Тэр хар гоё шүү. Нэг гоё. Нэг гоё. Нэг гоё. Нэг ойлгомжтой. Тэгээ 10 бас 10 гоё. Даас таалагдсан. 10 гоё. Надад болохоор үлдэх юм. Надад болохоор би одоо яг тэрийг анги авч чадахгүй одоо аваад байгаа. 12-ын такси. Тэр бол хамгийн гоё класс гоё. 12 чинь тэр нь ямар юм? 10 гэдэг хамт такси гэдэг чинь такси гэдэг чинь нөгөө цагаан дээр хальтай л тоо. Надад хоёлаа ууш. Хоёлаа. Өнгө солигдсон. Өнгө солигдсон. Энэ ялаа бүр хаалгасан тийм. Цагаан хар гэж солигдсон. Тэгээ би тэр яг юг тэр 12 надад баг баг насны нь дурсамж мэн очиод байгаа байхгүй яг баг багт өмсчихсэн болохоор биш юу яд юм надад оног хүмүүс гал нөгөө хин блэ идрод орж ичээд хоёрыг харсдахаар ингээл хоёрын ямар ч яраа сагсуулчаад байгаа юм биш цэцэд ярьсан яраа ер нь заа бүүзр ордог байх тийм юм ч бүүзр орохын тодорхой хэмжээ орчих нь тийм ер нь ордог байх тийм ордог юм биш юм шүү дээ чамхта хүмүүс ер нь жоохон лам болсон бол ер нь жоохон нөгөө юута царайтай байдаг гэж хэлдэггүй лам шиг царайтай байдаг тийм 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 Нас яг тусмаар нэг жоо лам руугаа бүр дулан төгөөд нэг гэгэрэт байгаа юм. Энийг нэг сүний ингээд захтанад дэс далавч. Аахад бүр ингээд руу захтанад болчихсон. Манай нэрч хүү үд биш тэгээд. Яг бод юу тулаад их гайхсан чинь бас энд ингээд хай хай ингээд цагираг гарч байгаа. Тэг гэгэрэт тааш тэрсэн.
Энтэй юм байна. Манай дүүгээр даа. Чи дуу муудаа. Орд юм бар мара харагдахгүй бас тээ. Угаасаа барч байхгүй юм даа. Чигтэй. Хаяа уу харагдчихтэй. Хаяа. Ах бай тэгэх. Хүү юу нүцэх юм бол үцэн. Одоо тань шиг ингээл хэцүү юм бол нэгт ор штэ. Тэгээ. Бас тийм үгс дээр орсон тэгэл амар ордог гэж байна. Тэгэхээр ахнаа насны бүс нь орохгүй хичээж байгаа. Би тийм болохоор нөгөө ганц нэг хүмүүс усж байгаа хол байхыг хүсэж байгаа. Хэ? Энэ зүгээр. А? Ер нь ингээд байгаа юм бол. Би та нарыг зүр нэг хол байхыг хүсдэг. Та нарыг ингээд энд шоуч ингээд ер нь хол байе гэж бодож байгаа. Гай бол насны хүмүүс ярьчих хэвээр бас. Би ер нь таны оронд орчих юм амлаа гэж. Чи миний оронд орчихсан одоо би бааж байгаа. Чи миний оронд орно. Манай амтлаг. Тэгэхээр манай амтлаг. Чэнгэн байна. Юу хийж штэ. Энэ гурав дээр шоу. Ямар ч та гурав шоулт бол бас солиорох хөх. Нэг удаагийн шоу нь сар мараа үргэлжсэн юм шиг байна. Би одоо бол болдё. Дээ нөгөө анхны 20-д насн дээр бол гоё шоу уддаг байсан. Бүхэн өөрсдөө ганаа ороод хэлсэн юм шиг. Өмнө тугаар дээр яадаг байсан. Тэг чи бүхэл хамтлаг дууч бүхэл хүний насн дээр чи 20 насн дээр ямар байлаа яг л ажиллаж штэ. Би ямар байсан бол чамаа бол живж яхад чи хүн талж авсан байдээ. Эндээс нэгээ авах юмсан уу? Нэг хүн ингээд аваа явсан байдээ. Тэр нь би мэдж байгаа. Эмбэр эсэлжүүлээд. Чи чамаа ингээд сэлжсэн гэсэн юм байна. За бочоо. Яах нь вэ? Далавч ингээд шүү. Скид шүү. Яг хатгаад живдэг юм байдгүй гэсэн би мэддэн дээ. Бэрхтгэн живээ. Ой шүү дээ. Оо муухай биш шүү дээ. Би муухай гэж үсэж байдаг байхгүй. Бүхэн үсэж юм. Эмс ах мах анхаа ах хитмэстэй чи суухаар гоё шүү дээ. Яа. Юу нь гоё юу? Яг тэр нь тэгэл. Эмс ач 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 Тэг хамт гэдэг гоё урлаг тарай хамт гоё суугаад гоё гоё юу шүү дээ. Гоё шүү. Надад бол бүр гоё юм чи сонсч үзсэн. Ахтартайгаа тий сууч муу гачаа хаалч мастаа үзүүч юм. Надад бол гоё бүх юм хэрэг гоё нөгөө юу нийлдэх вэ? Тэг vibe нийлдэх. Ярих юм уу сайн гоё нэг. Энэ эдний хамтлаг хоёрт нь би айгүй vibe нийлдэх. Нэгтэн нь бол яах вэ? Нэгтэн бол яалч байх ахтуу болчихгоо дэр үү? Нөгөө хоёрт бол нөгөө хоёртойгоо нэг уулзсан нэр тий. Цаад хоёр чи одоо дараах юм болсон баха. Аа ер нь дараах юм шүү дээ. Айгу. Өөрөнд бүгдэрэг дараах. Бүгдэрэг дараах юм шүү. Нөгөө угаасаа бүгдэрэг дараах юм шүү. Чи ч одоо дараах юм шүү дээ. Тэг чи нэг тэгэл хүн одоо миний жирилж морилохгүй шүү. Тэгэл бүрхөө газрын буулмыг харахгүй сэтэн сууж байгаа л. Ингээл заа гайлта. Дараа хэвчээ. Ямар ч юм байхгүй. Бусдаа садаа болохгүй тий. Тэгээ нэг пив уугаал тэгэл. Тэгэл цаг гараад явчих. За манай нэвтрүүлгийн баг ясны бүгсэн дээр нөгөө хүмүүс үчиг гарч явах шиг байна. Oh my gosh. Эхлэх үү одоо эхлэх үү? Энэ одоо баг. Сайн энэ үү яг зүгээр анинараас давж ярих гэж зүгээр яг үнэндээ болсон л. Бүх ангаарал тийш яваад байна. Тийм бас зомсож байна. Гаач тийм баха юм ярьж өгөхгүй байсан яа. Бүгд л тийш яваад. Нэр чимээ болчих. Би ч угсаар нэг бодож байгаа. Тэр нэг зүүн талаас 3 дахь их чинь нөхөр мөх нь ямар сони юм бэ? Тэгээд ахт яад тий. Би бүр сонсоод бүр тэтүүлсэн яриаг сонсоод хөөхэд зовлон үдсэн ихч биш тий. Яг энэ том хүн том хүн тасаа санхуу дурс гэж. Тэгээ яг тэр юу яаж байгаа маа тэр одоо тэр их чууд тэрний юу яаж байгаа. Аа тэр их чуу явж явж байгаа. Нарахгүй тий сайхан юм. Төрсөд нь болж байгаа юм. Их ч гэсэн мангар баясалтай гараа хэлээч. Танаар өтөлдгийг гэсэн анаа ичлээ гэж хэлсэн юм чинь. Гэхдээ амар тамалан болчих шүү дээ. Гэхдээ одоо буруу байхгүй л дээ. Одоо орж ирэх нөгөө үедээ санана. Айлхийг санаад эхэлчихлээ шүү дээ. Ямар сонио ингэ хий хоосон болоо явчих. Манай эдгаар явчих чинь дараал явчих чинь. Миний яг канаа баглаа. Оо тэр юу гэж байна? Нөгөө нэг Ока 2-ын нэг гой лайв дээр нэг маргадаг чинь коммершл жижиг уу? Жижигнэ чи юм уу тийш. Тэр жижиг дэр юм уу? Жижиглэлтэйгээ хүмүүс тэгээдсэн яасан. Би тэрий чинь сошиал дээр анхаарал татах гал жаасан. Жижиг жинхнээсээ гэдэг нь жигтэс юм яг л чи. Жигтэсэн шүү дээ. Жигтэсээ тэгсэн шүү. Яа унэ хэлэрэй чи. Хутлаа ярьдаг болох ч та хутлаа ярьдаг. Нэн гэсэн жигтэсэн цаа. Тийм ээ жигтэсээ хилжилсэн дээ. Мэдээч хүн шүү дээ. Тийм болно гэж. Ба тэгээд цаас яг хүү юу хоо. Тэрдээс чинь хоош юм тэгээд битэрлэл дээр бас айдаг болохоор. Лайма юм дөө. Эдэр гэдэг.
Гэхдээ тэгээд дараа нь тэгэл гоё л биш тэгэл гоё дараа нь бүр бүхэн дуу хийсэн биш гоё тий. Тийш тий. Дараа нь тий дуу гараас тий. Дараа нь дараа нь гарсан тий. Тэг гоё л биш. Хамгийн гол тийм байх хэрэгтэй. Тий. Урдгийнхан бол угаасаа муудалцаар хаа болтол тий нэг юм тий. Тих тийм болох мэдхгүй. Хин юм ч тийм болно гэж бодооч биш. За ингэж за тиймээ тий нэг угаасаа амар бив бинад таньдаг болохоор. Тэгэл тэгсэн чинь тэгээд тийм л болцсон байлээ. За тийм яг хөөе. Тэр тийм айл тэр хүмүүсийн маргах тийм тэр бол хүний өдөр болгонд тохиолддог байл шээ. Наял дотор чи өдөр болгонд бие биенээ маргалцдаг. А өдөр юм шүү дээ. Өдөр. Багаж чиний хүний дургу хөргөжсөн тохиолдсон юм. Юу нэг хөргөд өгдөг шүү дээ. Аа. Өөрөөр хэлбэл тийм нэг хөргөд өгдөг шүү дээ. Аа. Аа, багаж хүний дургу хөргөхгүй юу? Айд ер нь нэг бач яхтай юм жоо утас муцаар ярихаар жоо цааргалт шүү дээ. Үу аймар ярих шүү дээ. Өөрөөр би яаж яах утас ярих дургу. Ингээд юм мессэж шүү дээ. Бач яах чи залхад аа залх утас ахгүй чи яах вэ? Аваа. Юм баран ингээд тавьчих юм ичээд ярьж байгаа юм чи. Аа тийш дээ ахаа тий. Аймар ярьдаг тий. Утасаар аймар ярьж шүү дээ. Йоо шүү дээ. Бач их хоп бацсан тий. Юу харин юу хэрэггүй тий. Хүн чинь нэг тэр гэд ядаж нэг буцаад хариу реакшн авдаг шүү дээ. Тийм байх. Өөр өөртөө. Таатай байстаг. Тий. Өөр өөртөө гараад өөр өөртөө хариулчаал тэгээд. Ажилд хайлтэр юм юм бичиж байхдаа ингээд юу ягаад орхичих нь нөө спикер дээр нь тавихгүй шүү дээ. Нэг орчих юм юм бичиж чаад ярьж лээ. Тий ярьж лээ тий. Ингээд өргөжүүлээр бичиж ингээд яг авахд таард юм эсвэл тэг байж ий гэмүү. Тэг ихэр ахаа. За. Сэгдэг. Минийд ч удах хөшөөр яанаа. Манай хөшөөр хэн гад дугаалч хоох уу? Одоо нөгөө үг мөнх чинь дууссан байхаа юу ярианы юу чи одоо бол би гайгүй хийр гээд дууссан. Тий одоо нөгөө айгүй сүүлийн үедээ айгүй томоото болоод айгүй тийм яриахаа багасгаж байгаа би. Та нар анзаарч байгаа бол влог дээр би маш цөөхөн ярьж байгаа. Яма та. Яг тийм бат ч тийм юм даа тийм. Юу яхара урлагийнх нь орж ирэхээр юу болох вэ? Бодлаа цэцгэнэ. Аста урал манай урлагийнх юм уу? Би тийг болчихсон. Энэ стоп болчихсон. Эн чи зөв хамаг байлтай чи. Тэр үгүй юм шүү. Хамаг байлтай чи. Хамаг байлтай шүү дээ. Яасан. Бодлоо наач. Хамаг байлтай байсан. Ань хэлсэн шүү дээ. Ухаар. Ухаараг байсаг хэлж шүү дээ. Аа. Одоо ойлгочихлоо. Дугуй нэг. Юу болж байгаа? Тэр ойлц. Дотор ойлц. За, за. Би тэр ойлгочихлоо. Нөгөө нэг номер 1. Номер 1. Номер 1 дуучин тэр юм байна. Алив дахтаа дансаа үстэй. Тийм. Номер 1 гэж намайг л навшаа гэж. Тийм. Тэрний хатлаар яриач. Тэр үү? Тэр үү? Номер 2 шүлээ би чи одоо аа хаач гэдэг үү? Нэг нэг гэдэг хатлаар 2 бид зэрэгтэй л нөгөө тийм болж явах шүү дээ. Тийм дахаа. Тэр яасан? Тэр харин яасан? Тэр юу гэж номер 1 гэдэг үү? Тийм. Яах вэ? Тэгэл хүн болгол өөрсдөө номер 1 гэдэг л гэж боддог. Би бачт гэдэг л зүйл байна тийм. Аа тийм. Мэд компьютер таач бол юу нэ 10 бий талтай юм. Тэгээ би бол 10 бий номер 1 хүн нэг. Хипхоп до номер 1 гэдэг. Би бол номер 5 авах гэж боддог байх. Өөр гоё. Тийм 5 авах. Номер 1 гэж боддог хаа. Чи бол 2 гэж боддсон юм биш үү? Үгүй. Гэтэ өөр واخгүй чи тий. Яа ингэж нэг юм нэг майк цайкны ард ингээл дууга битээс сосол. Ял үг мөн бичих. Төнгөд ингэж өөр юм болчихдог байхгүй яг ингээл. Тэгээ маа ингэж хүлх мэсс ингээл яагаад ямар чи тий. Тэгээ ингээд дуу муу гаргаад хэдэн жилийн дараа хаяа өөрөө юу гэдэг нь хэцүү юм шиг. Тэгээ ингээд тайз майзн дээр гараад тайзн дээр гараад буугаад ирсэн нэг 10 мард минут болсон тийм тайшраад өгшөлттэй очив шиг тийм яамаа. Гоо амтрал яа. Бууд марчив шиг. Тийм ингээд яамаар чин тийм нэг мөнгө зүнгийн хар тамхи мартав зөө мөрчив шиг. Тэгээд буцаад байранд ороод за явж хөөхтэй аа гэж. Яа тийм шүү. Яа ингэж дууны үг бичиж байхдаа амар боддог. Аа өөрөө төсөөлөл тили били би гэсэн. Тэгэл номер 1 гэж шатчих шиг. Тэрийг бас очив. Би тэгээ бас цэцгээс юм гэж үү. Чанартай юм уу? Чанартай юм уу? Би тэгтээ бас гайв дээгүүрт орох واخ уу те би Монголд ор те орон те. Чанартай юу гараа? Аа юу гараа? Да юм юм гараа? Тэр тодорхой шүү дээ. Тийм, тодорхой шүү дээ. Манайд юм уу гэдэг дээр тэр дуу чанартай юм уу гэдэг нь уу жидэ гэдэг аа үгүй биш. Тийм үү, миний ойлцоноор бичи тэр нэг айхтар хар юм нэг ингээд хэлдэг. Тэрний орон цайхан чанартай юм уу гэж тэгж бичиж байгаа байхгүй. Тийм. Ер нь бол миний агуулга надад их таалагдсан. Яг юм чинь гавчаад байхлаар хэцүү шүү дээ.
Тэгээ ер нь бол яг зүг ойлгосон шүү. За яама да. Тэж бас юм ойлгох юм шиг байна. Ер нь бол тий би ойлгоод байгаа юм шиг. Хараалга авахгүй ингээд Facebook, Facebook ч бүчээд тах. Тэр чи айгүй vibe бас таард өгөх. Тий тий. Ер нь vibe их таард шүү. За нөгөө амар бүр ингээд үгүй шүү. Битэр чи бас нүлээ vibe. Нөгөө хөлийн хуруу дуусан шít нэг тий. Хөөхөө хөлийн хуруу дуудаадсан. Тий. Хөлийн хуруу темпертэй мөн? Дуртай. Хм? Дуртай. Угаса тим тэ тайп биз тээ. Хөлийн хуруу гэсэн аймар жоохон үзэж болж байгаа юм аймар жоохон. Тийм аймар. Тэр чинь бас байд гараад байна. Жоохон хөлийн хуруу аймар жоохон байна. Гар мар аймар жоохон шүү дээ. Тийм тийм. Яа ингэ л аймар. Гэтэл дүвч ингэ л нэг гоо сандалаа гэдэг ингэ. Ингэ ч байвал. Тэгээд дуусан шүү дээ. Тэгээд дуусан. Тэгээд сонин царайлал явчихсан шүү дээ. Тэгээд ингэ идчихсэн байдаг тийм ингэ даваад ингэ даваад ингэсэн гэж. Бадцсан гэж явчих дээ. Чигч уур муур ингэ хайлж мальцсан тийм. Тэр нэг харалж марах. Дэлхийнээс зайлц явж идэв тийм. Тэр даймаар дургуул. Тэгвэл тэгээд дуусаа тийм. Тэгэл ямар ч тийм нэг юу байхгүй байна. Тэр хүний сонирхол юу ч байхгүй байна. Юу ч байхгүй байна тийм. Хөрхөө юм чичиг уур. Тэгээд тэр чигтэй хөрхөө нэг уурс. Яа. Хөрх тийм. Тэр тоо аяваас хөрхөн дуусаа. Яг хөтө гарын мөрөөр хөрхөн гоо тийм. Тэр чи бас би биенээ амар спортлоо даа. Тэр би амар спортлоо тийм. Нэг нэг гоё. Манай гинжин бас миний дуунод хэсгээс бас тэр дуулд. Ер нь энийхээ гэдэг дуу жоохон support нэг хэсгийг нэг аваад болох юм гоё байдаг шүү дээ. За тийм ээ. За тийм ээ. За дуусна. Хэзээ сайхан байлаа. Чамаас чи хөлний уур чамд хамаагүй юм ба шүү дээ. Хамаатай байлгаа. Зарим хүмүүстээ хатгаад юм билээ хамаагүй. Гэхдээ амар хамаатай. Хамаатай шүү дээ. За гурвал бид гурав. Бид гурийн vibe бол амар нийлж чинь ёо. Бид амар нийлж чинь тий. Тэр би амар сонь юу яж байгаа хөө. Нөгөө шарууд Америкийн хөлийн уур амар цагаан байдаг шүү дээ. Тэр гахаад би ингээд сургууль дээр зав. Би ингээд бүх ингээд бүгд ингээд хиплоп мөрч явчих واخ. Хараад гаарч явах гэж гахаад. Тэгээ тэнд амар утсан хичээс асуух гэж шарууд нь хөл юу төгөлтэй. Яаз юм бол тусад нь байдсан боловч ингээд багаас нь биднес нөгөө даарч юу ингээд юу өмсдөг шүү дээ. Нөгөө айн сүмс яа маяг л нөгөө чинь тийм бах юм хараалаг гэхэл хамаагүй ингээл хүл үзэх алгаал ингээл яваад тэгсэр ингээл бэлт бийц байх юм л нэр нэр бидэг гэсэн тэр нөгөө юм ингээл задарцсан одоо ингээл бид нар чинь болохоор ингээл тэртеч гэсэн нөгөө жоохон бах тий ингээл амж үнсүүлэл тэгэл ингээл амт тэгэл юм гайгүй юм чинь манай монгол охтуудын хаач гайгүй шүү гайгүй шүү гайгүй авах шүү хөлийн уруу бол ерөнхийдөө ерөнхийдөө бас мэдээ дундаж бол ер нь дайж дөрв бүрт орно шүү дэлхийд бол дэлхийд хөлийн уруугаар болоод хөх хөлийн уруугаар дөрвд дөрвд орох юм байна за тий дөрвд орчих юм байна дөрвд бол орно шүү дөрвд орох юм байна нэг хоёр гэж худлаарай яах вэ дөрв рүү бол босчих дөрвд л бол орсон орсон байдаг юм аа энэ асуулт тараас асуусан гэж яах вэ ер нь та нарын бодлоор энэ хамгийн тийм гоё хүүхдүүдтэй орон юм ямар орон гэж боддог вэ? Яг зүгээр яг за миний бодлоор гэж зүгээр. Миний бодлоор бол араб манаа бүгд шүү. Тэдний сайн царайлж шít. Тэдний царайлж тий. Энийг авах юм бол амар царайлж. Ер нь тий. Ингээд зүгээр ингээд гинтлүүртээ явж идэж тий. Тэрний цанаас бүр ингээд нэг кино шиг кино шиг нүд харж идэж. Тэгээ шууд тэр бүхэн ойлгомжтой. Нүдний нараа л хөлийн уур муур ойлгомжтой болчихлоо. А би бол нөгөө юу хөлөд гэдэг юм. Дундчаар юм агай гоё гэж. Бразил хөлөд. Бүгдээр ингээд нэг яг нэг байдаг байна. Гой нэг. Арьсныг бүгдээр ингээд өнгөстэй л өгтөө өнгөдөг арьстай. Том өнгөстэй. Тэгэхээр өнгөдөг арьстай. Таамаачгийн юу дуртай надад байна. Би биш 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 том өнгөстэй шүү дээ. Би юм пропорц нь шүү дээ. Бүгд яг тийм яг зүг. Би ч дээс нь бүгд яриад байл даа. Бэ бүгс тийм том дургуу шүү. Ники Минаж Минаж шиг бол ёо. Тэр чинь бүгс. Юу халиа явчих шүү. Орс хүмүүд бас залуу та. Тэг залуу та. Залуу та. Нөгөө нэг юу аа би нэг нисгээр дискэд яг ингээд үгүй байдаг хүн яриад байгаа юм уу? Аа? Яга хил юм яриад байна. Чи байж чи. Ой би хөлөөр гарах гэсэн яга хүн хөлөөр. Наа чи болно шүү. За өөр юм сакс сакс сакс. Саксэр ич. Ата чи атад явж үгүй шүү дээ. Наа чи амар явж шүү дээ. Би тэг байж чи орох гэхгүй байна. Тэр чи хоёр талаас ингэж ингэж та гээд Чи ваа вайп хараад байгаа. Вайп гоё чи яг гоё одоо хүүхэд ингэ наад бүхэнд дэрж шүү дээ. Тэтэ. Өдөрөө ярьж ярьж бүхэн хүмүүс юм байна шүү дээ. Чи энэ дээр ингэ чаваад бол ингэ ингэсэн юм байна уу? Чав ингэсэн байна. За очоод тэр блог чи очоод блог мог дээр чи хамаагүй мэдэх байх. Тийм байхгүй. Зөв би хүн. За тууд шууд шууд яриач. За шууд ярих юм уу? Ай хөөц ай хөөд хөөд. Дэлхийн нас өнгөрцөн байна. Чи хөлтийн уур гэсэн хөлтийн уур нуусааш яваа шүү дээ. Тэгээ гоё. Яг хүлээр угараад үлдээлт таа. Аа шүү. Хүүхэн гэсэн чи хараа. Юу ч дулдаж хараад мараа. Бүх зүйлээ хийсэн. Аа юм сууж дээ.
Ча би тэр нэг юу ярих гэдэг нь орсон хүн ярих гэдэг нь. Орсын нөгөө нэг энэ Орсын стюардсууд ингээд онгоцтой суух гээд явчихсан байхгүй. Тэгээ яг ингээд стюардсууд орчлын дундар орсон шүү дээ. Тэгээ ингээд тэр тань хүн чив чимээ болчихсон шүү дээ. Тийм. Амар юм ярьсан ингээд тэр хүмүүс ингээд Томс шиг юмнууд алхаа орсон чинь ингээд чив чимээ болчихсон. Үгүй гэхдээ чи ингээд гой хүүхэн өнгөрөөл хажуур харна шүү дээ. Харна. Харахгүй гэж байхгүй шүү дээ. Байхгүй. Эхнэртэй хамт хөвж байгаа ч гэсэн харна шүү дээ. Өөти хатчих шүү дээ. Ингэж үү? Арай ч тийж мэдэхгүй. Тэгээд ярьж мэдэх юм. Ингэж үү? Тинэс шууд ингэж ус болохгүй бах тэ. Ингэж ингэ өнгөж яддаг юм шиг. Бараг тийж гэдэг юм. Харал гэдэг шүү дээ. Өөрөө бас харал гэдэг. Эний хүүх ингэж мэ. Нэрээ хатчих гэж байгаа. Энэ үү? Бас өөрөө харах хэрэгтэй юм аа. Хараа. Бас том шууд аваад хараач хэрэг. Тачаад харахгүй байхгүй харах юм шүү дээ. Яана. Харна шүү дээ. Миний мөд үү? Эний үү? Эний үү? Эний үү? Харал гэдэг шүү дээ. Эний үү? Эний үү? Эний үү? Хамгийн өндөр үүтэй л хараа. Чи бичээр бол тийм дэр амар юу байдгүй. Илэн далах байдгүй. Тэсэн байх, ингэсэн байх гэл. Тэгэл юу манай ихтэн ихнийч амар ирэмгтэн хүн ч амар хүүхэд ардч те. Өөрсдөө тээ гэж тэнд яваа. Хүүхэд үл ярьж. Тээ гэж тэндээс хүүхэд суух. Ихтэй үлгэл ардч. За за за. Юу ихэд удаа. Тэгтээ арчи ихтэй түрүүн арай худлаа ирцэн. Араа хүүхнүүд багтаа. Гүй. Юу гэнэж мэдэхгүйгээр чи тэдэг хувцсан санаас нүдний зүйн санаас яаж болохгүй тэр бол те. Нэрээ нэр мэдлээстэй. Ягаад сэтгэл манай гонд багтаа шүү. Аа бол 11 онд оман явчихсан шүү дээ. Оман ч явсан 2 7 он багс арч. За. Тэр яг нэг бүлгүүрийн цагаас ингээд супер супер нүдтэй байгаа. Нүд нь угаасаа гоё хоо. Гүй. Хамар нүртэй. Ягаад ч царайлаг байт юм лээ. Аа. Тэр нөгөө жоохон мирал мирал те. Тэ дээрээс нь тэнд нэг жоохон турхаа би тавьчих болох байх тийм ээ. Кино шүү. Тэ кино ах тийм ээ. Тийм үстэй. Үгүй. Наа мэрэлгийн зүг шүү дээ. Чи мэрэлгийн дуртай. Чи мэрэлгийн дуртай мөн. За за за. Чи ихнэрсэн зөвшөөрдөг юм мэрэлгийн. Манай их нэрүүр мэрэлгийн. Царайлаг царайлаг гэхдээ мэрэлг гой хөлийн өрөөтэй. Тэ чи мэрэлг. Зааяны хань олцсон да. Тэр батрын. Эмхтэрийг хүндлэх чинь хамгийн чухал зүг биш үү? За тий. За за манай дүүс тэгээд ойр тэгээд шоходаал тэгээд өчтөө өрөөлт госчихсан гэдээ явжлаа гэм нэ. Гэ одоо тэгээд хөшөрчгөрч юм. Тэгээд болчих юм байна. Тэр чоочмоо диж диж явах салхуу үрэл 8 дөвөж хөшөрч юм гэж өгдөг байгаа байхгүй наа тий. Би одоо юу динзаа ороо. Тэг. 8 дөвөж гэж. Чи өөрөө түр 8 дөвөө хэлээс. Өөрөө чи хэдөө бид нар бүгд 80-аад оныхоо. Наяон нэг намайг тэгвэл биш үү ингэсэн юм уу атуу юу яа гэдэг нь яла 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 айд шүү дээ ар гарч ирсэн тэгч л орос бас юм дөрөвдөж хөвөлдөж ингээд байгаа чи дээ 80 оны их 80 оны дунд 80 оны намайг бүр ингэсэн бохгүй наа ингэ танихгүй ах зэ маань хотгоны ах урд тал сургууль байдаг бохгүй чи би ч угаасаа ингэ үүрмөч үрэл ингэ л явж идэж чи гэсэн чи яасан минь дөө 10 жилийн сургууль яасан минь дөө сургууль хичээл нь хэлсэн үү гэсэн. Ноо. Хизээ. 2 жил юм байна. Хичээл нь хэлсэн гэж боддог. Тэгээд би бүр гайхаад оо хизээ. Таштай малтай залгаа шүү. Нэ таксины ахтай явж идэх хөөхгүй. Тэгээд таксины ахтай юм аа чи одооний залуучууд юм хийхгүй мэдгүй. Манаач ч гэж юм. Манаач гэдэг чи одоо юм блэ. Бараг манаач гэдэг чи одоо тавлаг мавлаг тийм юу гэх чинь тийм юм ажил мэл хийж болохгүй болохгүй. Бид одоо юу мө одоо хідэн настай гэж. Тэдтэй гэсэн чи
чи тэг хүүхдтэй мө нэг хүүхдтэй гэж өө зав чи тэг дүр татдаг бай залт амар сонин дээр хүүхдтэй чи тэг царай бол бас ингээ харахад ч юм уусаа тийм амар ууч гарцсан марцсан гэж суудахгүй хоо тэг одоо жоохон харгалчаад байна бүр турчул үн цэн бий гэдэг бүр бань бань жоох харагдана удаа угаасаа хүн ер нь турхаал байх хэрэгтэй юм тийм бүгд турхаад яасан бэ үгүй хөөс юм тийм карантин хоёр дахь дараас нь шууд залууж өдний хаалхаан орсон одоо наа чи хамаагүй гүйж шаарчдаггүй ер нь одоогоор зүгээр алхаж хаалж байгаа үүжлэхгүй энэ одоо жин байх гэж асуух гэхдээ карантин ер нь сая бүх хүрээ тархуулсан шүү дээ бид ч нэг юм уу нэстэй аягүй байл бид ч нэг сая гэдэг нь фэнс лиг гэдэг нь сасан мөнгөхөө тэгээд нэг уулзахгүй ч нэг уулзчихвэ карантин дээр яг заалар орчихсон чи гэдэг тэр үнэхээр ингээ бүгдийг хараад ингээ чөлчихдэг. Тэр бүгдээр ингээ 3 3 сатаж юмсан болцсон. Тэгэхэд бүр ингээ тэгснэ ингээ нэг оруулахгүй ингээ бүгдийн хараас өнгөглөцгөө. Тэг өнгөглөцгөөл тэгээс чи гомд ингээ зэрэг ингээ битсэн чи дараа бүгдэр хэлж авч. Битгэс за ямар ч байсан бүгдээр жиг дүрн левел бол унсан юм байна. Тэ? Нөгөө хамгийн турхаа байсан нөгөө хитэж тарахгүй гэсэн хүн чамшиг гүжид болсон. Юус 3 4 сар бүгдээр ичтэхтэй бас гайгүй бариад ит юм а. 70 Тийм. Тархалуулалт 75 болвол яг жин бол 72 мөн л үү? 72 гэдэг чинь юу? Би ч одоо баяр хэдвэр гэдэг юм шиг. 4 5 дугаар гэсэн чинь. 58 дугаар гэдэг байсан юм шиг. Чи юу? Тийм 75 а. 72. Тийм таны бас юу чинь бас юу шүү те. Юу сагс оо гоё тоглоо гэж авч авчтай жаа шүү те. Бид чинь нэг болж гол энэ ялд бид чинь баян цаал авдаг шүү те. Тэр ч бас бидний бас ядаж нэг худлааны ядаж хөдөлгөөний дутчих идэлх болохгүй. Ирүүл байлгаа. Ирүүл болгаад байна л те. Оо тэгээд ерөөсө гүүжлөх хэрэгтэй юм байна. Хамгийн гол нь хөдөлгөө. Манайхаа тэгээд зүгээр хөдөлж л байгаарэ. Тэгэл болоо тий. Баранд ороод хамаагүй бүжиглээд бүжиглээд хөдөлгөөл бол хөдөлгөө шүү дээ. Яачаас мөчид залуутай мөчид хөдөлсөн байгаа байхгүй. Баранд орч хөдлөх ч өөр шүү дээ. Бүжиглээ хөдөлгөөн. Бас тийч спорт гарна. Үс гарна. Чихтэй баранд орч яг нэг жигтэр яг нүрийг бал авдаг юм шиг. Яг үргэлж хөдөлж үзээ. Яг үнэлэх юм. Би бүжиглэе гэж боддог байсан. Баарын дор тэр хүмүүс донд орж бүжиглэх чинь бас тийм амархан бас биш шүү. Дээрээс тэр балааг нь авахгүй бүр хэцүү. Баар. Бүгд чим маш нэг ийм жижиг инкси дараавал тэр зөвөр ингэж штэ. Гэхдээ чи тэнд бүр савсганаад байхгүй юм шиг тоцоол. Мөгж чи ямар тийм савсганаад тухай яриад байгаа юм. Гэхдээ гой савсгандлаа бүжиглэдэг хүмүүс үү? Өөрөө вайб тааруулаад чи тэгээд бүжиглэх. Гэхдээ яах савсганаар савсгандал юм шиг угаас. Ялтаа бүжиглэх гэж байгаа юм. Ийм төрлийн хөдөлгөө чад хураахгүй за. Чи тэнд дорж хураах тасал хийгээ. Би чамаа бүжиглэхийг мэдчих чи үсрээл юм бүжиглэ. Тэгээд өөрөө нэг баарнд ороод бүгд нэг хафан болчихлоо орж байгаа шүү дээ. Юм тэр мэрийг ингээл гайхаж маяг чараад бишлэг бишлэг хийгээд байдаг. Тэрэнд бол би амар гургүй шүү. Бишлэг хийдэм. Тэр л хийдэв шүү дээ. Одоо ерөө шүү дээ. Гэтэ бүр үнэхээр бүр үнэхээр өөрийгөө мэдчихсэн бүр цөм бүжиглэдэг хүмүүс байдаг те. Үнэхээр гоё те. Жинхэнэ балаг нь амтдаг те. Хүмүүс гоё гоё. Харахад ч гоё те. Гоё шүү дээ. Гоё л. Өөрөө ч жаргаж байгаа хараад байна шүү дээ. Угаса жаах гэж дорсон юм чи тийм үү? Тийм ээ. Таашаал авах гэж дорсон юм чи тийм үү? Буруу юм юу гэнтэ? Тийм үү? Яах гэж дорсон? Таашаал авах гэж. Хүмүүс. Өгцүүлээс. Нэг өдрийнхөд чи стрессийг мартаад тийм тэр одоо элдвэн зам стрессэн стрессээ мартаад гоё таашаал авах гэж гоё мэдэмж авах гэж орж шүү дээ. Шоуд гэдэг чинь зүгээр гоё соёл. Клабт гэдэг чинь өөрөө соёл. За. Баярлаа. Баярлаа. Би бид хийж байгаа нөгөө би нөгөө хүмүүс нөгөө би дээр нөгөө клабын талаар нөгөө пост утсан чи хүмүүс аа чи бол на клаб чи бол ингээд зүгээр аригтдэн сохторохыг л дэмждэг ингээд амьдралдаа клаб орж үзэг үн тийм пост утчих жоох байхгүй тийм бид юм хэлсэн нэр заавуучлаараа хэрвээ урайлан дууддаг байсан бол Монгол хамгийн анх клаб үүссэн тэр үеэс тэр бүх клабд нь би орж үзсэн чи юу дуулж үзсэн клабд орж үзээгүй биш яаж мэдвэ хаа тийхгүй өөр боломжгүй байхгүй гэж бичих. Тэгэхээр яг өөрөөр бичих боломжгүй. Гэхдээ яагаад та тэмдэг хэрэлдэж байна? Биш биш биш. Би тодорхой тэр насан дээр л биш биш. Тэр нь шиг нэг хай тав үед наа 15 дээр биш биш. Хай тав үед биш биш. Би зөв мэдээлэх гээд байхгүй. Тэгээд бид тэр юм хэлсэн. Би ч удаа ингээд та тэндээс оч юм стресс байгаа юм даа. Бүх клаб зүгээр орж үзсэн. Дуулаад ингээд тэгэд өчнөөд ингээд тэгтэгсэн мөртөөс би өнөөдөр уудгүй. Тийм үстэ. Би тэгэхэд элдвэн зэм хэрэгэлж үзээгүй. Тэгэхэд чи клаб бол тухайн хүн ухамсараа л хүн байна гэсэн уун гэдэг нь ерөөс хүний ухамсарын асуудал гэхгүй элдвэн эсвэл тэр одоо анхаагүй байдал ч юм уу одоо элдвэн зэм уран зөвхөн хүний өөрийнх нь ухамсарын асуудал байна. За энэ блог маань сүйдээ баажи маань одоо шоудлтын талаар зөвлөдөг боллоо гэж. Энд чи одоо далавчудаа. Энд чи далавч өдөөдөө. Тэгтлээ явлаа. Тэг.
Тий, тэгэхээр манайхан зүгээр тэр зүг байлаа. Клаб гэдэг нь аягүй сонь шүү. За. Тэр их сэтэн хотын соёлыг юм хэр одоо нэвтрүүлдэг юм. 7 хоног юу гэсэн үг вэ? Аль хинт. Одоо саний ярьсан хотын соёлыг гэдэг. Саний клабдах соёлыг хэр нэвтрүүлдэг юм бэ гинэ амьдралдаа? Гэ одоо тэр клаб байхгүй юм шиг. Ша одоо биш ээ. Урд нь зүгээр урд нь шингийн амьдралын. Гэтэ клаб ажиллаж байгаа шүү дээ 12-т л бол жоохон. Тийш орд. Хүн нь бол янз янз байхгүй лаунж л байгаа шүү. Одоо яг нэрэн гэсэн ингээд чанг өгч юм өгч юм сонсоод ингэж яхаар бол нэг тийм очт юм шүү. Уу юу байд юм шүү. Хаяал нэг орвол юм хийсэн шээ. Яа одоо урд нь ч юм бол тав тоглох юм шавуу. Аа спикер унтчих идэг гэж үү? За. Баярлалаа. Сонсоод өмнөх дугаар дээр ганаа ороод ганаач чамаас ахгүй үү те. Ингээд өнгөрчихөж байгаа гэж хэлээд. За цэцээ чинь чамаас хэлээд чи 8 дүн. Энэ үе өнгөрчихөж байгаа хүмүүс хэлээд байгаа. Би тэгээ яадаг гэдгийг чам дараа тайлбар сахайн тайлбарлах уу? Оо би зүгээр. Хүн уулын морт урттай богддог ч хүн өөр шүү дээ. Тийм үстэй. Яг би ганаат хоёрч урт богнолтой би мэдэж байгаа. Ганаат хоёрч урт богнолтой би мэдчихэ. Одоо баг шүү дээ. Тийм үстэй. Тэ би нөгөө яагаад гэдэг нь хэлсэн шүү дээ. Тэгээ би нөгөө гайхаад идсэн. Жохон бахад ээж аав нар ингээл тэгэл цугларчаал баяжтай цайж уугаал арх мэх уугаал дуулж муулаа суудаг гэсэн юм. Энэ одоо үстэй хийгээд ингээл яд юм бол гэсэн. Яг л яг ингээл хүүхд мөхдөөс бидний цаг тэнд хэмэ уцаа. Тэгэл яг гаднаас нүрэг арсч яг тийм нас байт юм шүү. Яг тийм юм хэлчихэд байгаа. Тэ. Гүн гот ингээд олон молон хүнтэй ч ингэж хааж байгаа юм тийм хэлэхгүй. Тэгэл ингээд хумайл нэг юм ингээд нэг Тэр тэр үнэ юм. Тийм бол бага. Надагч байгаа бүгд юм жоо. Надагч байгаа. Би ч бодоодсэн чинь баг 2 жил жил чинь би ороогүй шүү дээ. Бүүнийх тийм би ч гэсэн тийм чаа үнэн шүү. Бүүнийг хаяа оруулах ихэс баян гол тийм байхгүй. Баян гол. Баг. Сөрөн дээр хөөхгүй. Одоо нэг үчир та баян хүсэж өгч. Одоо ийш дөрөв чицээ. Чицээ чицээ. Энд чицээ энд юм дуурч урамч. Ойрч үздэй. Баг болсон байна. 7 өдөр 3 өдөр ордог юм чи одоо. Байхгүй байхгүй. Бүгд хаяа маяг. Өстө байхгүй шүү. Тэр бол байх байсан удаж нэр шүү. Нэр байхгүй шүү. Яг хаа. Би нэг зүг штэ чи. Байхгүй. Тэгээ хаяа гоё ингээд хаяа гоё. Хаяа гоё. Хаяа баян гол утлаа. Стресс тайлна гэж арих юм байна гэж. Энэ цаамт ингээд чи навсартал уух юм хэлэхгүй. Хэлэхгүй гоё гэдэг те. Энд дээр бол дэмждэг. За за энэ влог маань ер нь бүгдээрээ дарагчтай болоод уусах юм шиг байна. Жохон үржлэг юм бол те. За тэгэл гоё үйд штэ. Тэгэл гоё ингээд ууч муугаал клаб клаб олоолоо ороо. Дурсамж үлдээгээл тэрийг ярьж инээлдэл те. Энд харт үе үлдэг үнэн ш. Хүний дурсамжийг 70 хэдэн үе л аригтай болохгүй. Надад ахдаг тийм үгүй. Тэнд дурсамж юм байхгүй шүү дээ. Надад нөгөө жинк нөгөө яг хүмүүсийн яаж тэр уужсэн дурсамж байгаа. Тэр хүн заав. Наач яг би тэгдэггүй ш. Хажууд ирүүлэн байгаа шууд явуулчихсан ш. Аа. Наач тэгдэггүй. Чи наа явуулахгүй байсан. Наач тэр одоо бар 1000 зор биш. Гэхдээ надад нэг гоё юм байгаа. Намайг бүх хүмүүс би бол нөгөө уудгүй ч гэсэн яг ууцсан юм шиг хүмүүстэй гоё байж чаддаг байхгүй юу ялгаа. Тэр бол авьяас. Тэр чинь гоё юм. Тэр чинь одоо хэдэн удаа хэдэн зуун удаа. Тэгэл өөр яах вэ? Тинээс өөр юм хэрэггүй байхгүй. Энэ асуултыг хинээс суулаа. Цэцээ чи а МС надаас суусан. Би хараас авахгүй. Чи ер нь тедэн грам мэдгүй. Мэдгүй. Мэдгүй шүү би. Тедэн грам нь сохтдог байж. Сохтох гэдэг чи одоо юу гэсэн үг лээ. Одоо МС ах надад нэг хэлсэн байт. Одоо ингэж нас яваад юусэн ингээд байна. Уухи тас халаалцаа. Халтдаг хэсгээр хатчих. Яг 4 жилийн өмнө 5 жилийн өмнө надад нэг тэгж ярьсан. Яг канек гоё удаа шүү дээ. Тэгэл яг ингэж уугаад байсан. Орчуу тань юусэн ингэж уулаа ууч идэх тасарсан байх нь халтдаг хэсэг айцаа яг шүү. Тэгэлч одоо юусэн тэгээд унтдаг болсон гэх юм уу. Яг зүгээр ингэж байж байгаа хгүй. За ингээл за уужиндаа гэхэл ингээл аль юм яриад үзчих. Нэм үзчих. Тэгэхээр ингээл хүн хүний гэдэг тэр нөгөө юу. Тэг чи үнсээ асуулт нь хариуцсан шүү. Хэдэн грам. Хэдэн грам чинь би хариулаад байна шүү дээ. Хариулах гээд байна шүү дээ. За. Яах гэдэг вэ? Ой гэд яг юу хинтээ уу. Тэ? Тэгэд яах нь юм шүү дээ. Сонь шүү дээ. Тэр ш таараад байна. Тэр ш таараад тий. Тэгэхгүй бол яг ингээл пип бол л одоо ингээд байна. 2p уунгууд ингээд гоо ингээд халж ирсэн нь тэгээд ирүүлчихсэн юм тий. Пип тэгдэггүй. Хүн өөрөөр чи яадэ? Вит. Май би. Яй. Дүр ярьцаа. Яй. Сайн стэв. А би чи гэдэг амар хэлсэн шүү дээ. Юу гинтчих гээд байна. Гэхдээ би бол яс хүн айгу дараасаач чи. Тийм дараасаач. Хүн хүний дүр. Хүн майн дүр амар. Тэгдэг хүмүүс байт юм байна лээ.
Ер нь бол уух юм аа л олох хэрэгтэй тий. Би бол тэгээд нэг коньяк маньяк бол амар сүм бид шүү дээ. Тий. Зарим хүмүүс зөгчихөд надад бол ингээл нэг юм зөхгүй тий. Нэг юм амар тууч юм шиг, хураач юм шиг сүм бид. Эмс ч битэр бүр кичээл зааж гарч явсан шүү дээ. Эмсэ гол байн коньяк шүү дээ. Би зүгээр чи юм коньяк чи юм за энэ наач юм бол виски. Кичээл гарч ирсэн. Сингл мал бас гайд. Зингэд болохгүй тий. Уугаа гячид. Арай л үү. Ой, юу. Энэ гой мой болсон. Отор шүү. Отор шүү. Би зөв сонсоод байгаа. Харсан уу манайхаа? Ёстой гой гэсэн л ярьцсан байж болохгүй. Би юу ч юу хийхгүй. Өөрөө л хилдэг байхгүй. Би юу ч ярьдаг байхгүй тий. Цэцгийн вайба, цэцгийн вайб гэсэн тийм амир. Гой вайб юм уу? За, миний мутуу тэгээд ямар ч ирсэн баяр үгүй юм. Ирчлээ ш бас тий. За тий өнөөдөр манай нэг нэвтрүүлэг маань Монголын хүмүүстээ салах гэж яг байна. Тэр нэг олон сар төвжигдэжээд ерхий хүсэл мөрөөдөл мөн чинь ерөөс яг тийм үнэртэй юм сална. Маск та үнэртэй гэж чадаагүй ч. Чамд ясаа. Тэ ой. Надад бол Америкийн үнэртэй салах байж ш. Америк муухан үнэр өгдөг тий. Сонир. Улс орнуудын үнэртэй юм штэ. Гэхдээ Америк үнэр байдаг юм ачаа. Яг гоогоор тий. Яг нэг юм. HD бүхэн цэвэрхэн юм болов тий. А тэр ч ус юм байна ш. Энэ урд зүг тарын очингууд яг нэг буугууд яг нэг яг чиг урд зүгийн салхи үнэртэй ш нэг тийм чийгтэй шүү. Эхлээд анх маань готцоод огоол. Хэцүү тий. Зөв халуун болгосон аюултай тий. Америк энэ юу байдаг вэ хаа? Энэ мод зодны үнэр ч юм уу нэг тийм үнэр байт. Тэгээ нэг юм дуу байдаг ш нэг чи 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 гэдэг тий нэг гогч юм уу ш. Тэр ингэ юм шиг ийм тод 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 болсон олон цаг унтж байгаад очихтай болгосон юм шүү. Уха зөвхөн Америкс ирж байгаа машин ачлуулах гал нэг саарл юм ачлуулаад заа заа очиод бол Монголд буусан чи цимбиц бол. Юу хармар юу нэг пасс дагцсан машин чи цимбир уугаад ирсэн. Яг тэгдэн шүү дээ. А тэгээд яг Монголоос ингээд юм аваадчихор очиод утаан байж гад онгоохор хэвээр гоё те. Аим тэр цөөх онгоо өнгөлөг бол гоё. Яг ингээд тоглоомч юм нэг энэ нэг шороноос салчихс тий. Найз салах. Шороноос. Бод ингээд би бол ингэж бодод байгаа байхгүй. Шууд ингээд хууль гаргаад байгууллагууд тий айл мал орчин тойрныгоо шороог болно тий. Ямар нэг ангаар чи нэг юм хий эсвэл зүйлэг төр мод тармаар ч гэдэг. Тэгжиж шороноос салахгүй л шороод гэдэг амар юм. Нэр гэсэн тэр бол үнэн шүү. Яг чи хувцснуу гутлмтлууд бүр цаан гут пүүж мүз гэдэг бид юусаар алтар болтгоч тэр үнэн шүү. Тэгээд энэ дэрэнгүүдийг нэг олохгүй тий. Өдрийн тал болоод бүгд олно. Одоо машина яач ингэ цэвэрхэн байл. Би машин угаалах амар дургүй юу. Хоёр цаг болно тий. Сайн. Тэсний орон зүгээр үүр үүч тий. Бараг уугаас өссөн юм шиг. Өнөөгөөс тий тэгээд үтггүй. Хөө хүмүүс ямар ч их машин угаалах тий. Тэгээд би ингэ ярьж байгаа хөө. За ингэ 15 минут нөгөө Америкийн машин угаалах гэсэн байдаг шүү. Зайхан дээр бас ингэж цэвдээд л угаахгүй тий. Ийм юм ингэ байвал амар ингээд очивол 15 минут дотор гараад доторхоо яхах юм дүүрээ арчсан. Тэгээд үүсэл чинь. Монгол залуучууд тэгдэг юм байна. Кафтэ гинэ. Хүн ингээд угаалах урд нь өөрөөр ингээд нэг тийм ахнар байдаг шүү. Бүгд ахнар тий. Өөрөөр ингээд ахнаа. Ахна. Наа тэгээд арч гэх 50 минут таасан. Би тэгээд авдаг гэж нөт их биш чинь. Тэр цагийн гар цагийн гар. Тим хүмүүс Монгол компани шиг хэлчихэ. Хэцүү. Монгол компани ч гэж кафтэ авдаг гэж. Яг юм юу авахгүй бол машин өгөөд явчихсан баг дэр битээ юм. Тэгээд нэг мөсөн дараа бүр дараа нь очиж авах гэж. Тэг. Би ч анх эдрэг шолоод байдаг байсан хөөе. Эдрэг чи өөр хүн машиныг хар, миний машиныг хар мар гэдэс. Эдрэг чи нэг амар байлаар хараалч. Бодохгүй чиний машин болно. За гэдэс чи. Би одоо тийм шүү. Би баг сард нэг угаалт юм уу? Хоёр сард нэг угаалт юм. Бороо өөрөө угаачаад байгаа шүү. Сая бороо мараа угаадаг айгу татаад. Энд чи яж байгаа ч та амар бороотой зам байлаа ёо. Амар бороотой. Энд гэдэг юм. Энэ хотод энэ амар цаг амар алдаж байна тий. Машин угаалах цаг алдсан. Зам дээр төвчөр цаг алдсан. Өөрөд төвчлэг хэрсэн үү? Өөр юм хийж байгаа юм энэ оронд. Яг одоо нэг цагт хүүхдээ сургуульд хүргэж өгч байхгүй. Замаараа нэг хүнтэй уулзаал явж итэл тарах цаг том цогцсон юм л яг юм. Тийм аим бүтэ бүрдэ миний бүр оо там ол юу ч яахгүй гэдэг хамаа бол яг үнэхээр нэг шийдвэр гаргахгүй нэг яаж энэ тэгэл салах вэ гэж хэвгүй шүү. Ань тийм. Гэхдээ энэ ярих хэрэгтэй зүйл байхгүй. Зүг ярих хэрэгтэй. Би бол заавал хөөе. Энэ бол ярих. Ой. Нэрэ. Одоо би ингэдэг байхгүй. Нэвтрүүлэг нэвтрүүлгээр орвол яг
дими ингэж яаж яхаар бас нэг дундуур ганц хоёр юм ярьж залуу. Ярих ёстой сэтэм мөн шүү. Тэгээ нөгөө улс төрчихгүй гэдэг нь шүү дээ. Би бол улс төрч гэж боддог байхгүй. Биднес дунд нь орж улс төрчиж юм хийж иж гэхгүй. Улс төрчихгүй гэдэг хүмүүсийн хэл гэдэг бол тэгээд одоо өнөөдөр зөвөр миний хамгийн ингэж шаарсан бүр цонхоор ингээ хараад ёо тийм бүр үнэхээр нэг ингээд шишгэг ингээд байна шүү дээ. Машины зайгууд хөжсөн байгаа байхгүй. Тэ? Тэгээд 5-6 цаг уучлаарай. Тэгэхэд байна шүү дээ. Ийм амар стресстэй хүмүүс амьдарч байхад энэ манай удирдлагууд, хотын удирдлагууд энэ дээр байгаа хүмүүсээр хүний өрөмд бараа юм дуурахгүй байхгүй. Энд чинь болохгүй шүү дээ. Өөр өрөмд ингэсэн бол шууд ажиллах үед гэж өгөх байхгүй юм бол. Ард түмэн тэгээд ямар харин тайван юм. Би харин бүр үнэхээр гайхаад ийм амар тайван, амар ингээд стресстэй ингээд 5 цаг төмчгөл ингээд гүрэгэл байгаад идэг тий. Яг үнэндээ бол. Миний хэд ч нэр 10 сар төвшчихэж байгаа юм. Тэр ямар ч юм. Энэ зүгээр яг үнэндээ гэхдээ энэ заавал байх ёстой зүйл байхгүй. Яагаад тэгэхээр хэрэв үнэхээр ингэсэн бол манай хамгийн гол нөгөө миний хэлэх юм зүр айдаг байхгүй. Яа тэгэхээр нэг юм ингээд дурхахын гол заа дараагийн сонгол болно шүү дээ. Намаг ингээд сонгохгүй байхгүй тийм өчүүг юмас айдаг байхгүй. Тийм болохоор юу ч хийдэг байхгүй. А тэрээс хийх хийгүүл хийж болно шүү дээ. Одоо зүгээр жоохон яасан дээр их уу юм юм хэлж хэлж. Тэнгүүд отоороо айгүй инээттэй юм. За би хэлэх үү. Одоо бүр үнэхээр арга ойронгууд за тэг сондогоор нь явуулъя. Ганцхан тийм л юм ин. Тэр чинь гэхдээ юу юм? Арга муу юм уу? Арга биш шүү дээ. Энэ арга биш байхгүй. Энэ зүгээр аргалах байхгүй. Арга биш аргалах. Яах вэ? За яах вэ? Нэг жилдээ, энэ жилдээ яах вэ? Зүгээр гэж болно. Нэг жил дахиад дараагийн хүмүүсүүд хоёр машин авчихна. Би нөгөө тэр их хэлсэн байхгүй нөгөө. Хүн болго машин авчиад байгаа байхгүй. Одоо яг үнэндээ. Одоо ягаад тэгэхэр муу үйлж байгаа юм шигтэй зүгээр. Одоо тэнгууд хүмүүс наа наа буруугаар ярьдаг байхгүй. А чи хүн машин унж болохгүй гэж хэлж байгаа шүү. Тэр дээр биш. Хүн болго машин унах эрхтэй. Гэхдээ чи бас нэг тэн хот чи өөрийн гэсэн нэг тоо хэмжээ лимит гэдэг юм байх ёстой байхгүй заавал байх ёстой гэсэн хэлсэн л байхгүй тий хитэрч бас хэцүү байхгүй яа гэвэл нөө цаг агаараа явд Монгол хэцүү тий хэцүү автобус суугаад явна гэхэлэр дулаахан байдаг ус бол бүгд л цикл цикл ч юм уу юм уналт гоо нийтийн тээвэр ихтэй гоё сайжруулад дараагийнх одоо цаа окей үнэхээр зам ингичлээ түү дараагийнхаа тэр алхмыг одоо аль хэдийн шийдэд ихэлсэн байх ёстой байсан байхгүй хийхгүй шүү чи за бүр болохгүй тий метрогоо оролто яа дээ Одоо хайрцалт таатай яа дээ. Амар стресс юм даа. Амар стресстэй амьдж байгаа бид үнэн байхгүй. Одоо тэгээд үнэн байхгүй. Гой юм болох ах уу? Биднес үе яаж юм хийх вэ юм тий. Би нөгөө нэг энэ нөгөө жишээ ярьчих зүгээр. Энэ гэж байгаа. Нөгөө биш биш биш. Та нар зүгээр нэг юм ара намууд нэг машин мөрчиж байгаа. Босс явд надтай бас. Тэгээд нэг ингээд машин мөрчиж байгаа нэг. Иргэсэн чи мөрсөн чи тэр хүн чи ясгар би тэндээс нэг юу болчихсон. За за машин ахвал зүгээр айгүй амархан юм. Гүрэж байгаа л Тэгээ нэг сайт өргөттэй бол нэг нийт машиныхаа 10% төлөөл хийцэгт ороод машин авчихчих. Машин аягүй амхан байгаа хөөхгүй. Үнхээр амхан байгаа хөөхгүй. А тэгээд тэгсэн мөртөөсөө тэрнээс хашаа мөнгө байхгүй. Яасан гэсэн чи нам мөргөцөн тэгэхээр тэр хүний 100% буруу. Хүн нэр за таа гэсэн чи тэр хүнд намайг мөргөсөн хүнд бичиг баримтаа канондох мөнгө байхгүй хөөхгүй. Хамгийн гол яг босын явдал ярьж байгаа шүү дээ. Гэхдээ та чи ямар сони биш шүү дээ. Та чи ямар сони юм бэ би гэсэн чи. Гэхдээ мөнгөгүй юм шиг яах юм. Гэхдээ та тэгээд машин муунаад та тэгээд Бичиг өрөнд канадах мөнгө чирэс миний 1000 төгрөний юм яриад шүү. 1000 төгрөг байхгүй яваад байна. Та тэгэд одоо энэс том аваар аваа хийчихвэл яах вэ? Тэгэд мөнгөтэй болохыг хүлээн дээ. Үндс тийм хариулт хэлчих واخ. Энд чинь тэгэхээр бид нар яг хаана амьдраад байгаа юм те? Юу амьдраа? Тэгэхээр хүн зүгэл гүрийж байгаа л ингээд хөдөөнөөс чим ингээд гүрийж байгаа мөнгө цуглуулад нэг машин авчиж байгаа واخ. Тэрээс цааш тэг яхаж мэдгүй зүгээр ганцхан машин хэрэгтэй واخ. А тэгэхээр хүн бол машин авчи. Одоо тэгэхээр нөгөө миний сайн хэлдэг тэгшмүү сондгоор нь явуулчихэд бай. Дараагийн ахаа гүрийж ялхаад нэг өөр дугаат тэгш дугаартай зүрх садаад дахиад машин авчих واخгүй тэгэл болоо. Тийм шээ. Тийм тэгэл бол. Тайшсан нь. За одоо тэгээ тайшхаас та. Гэтэ яг влого би далиндуулж бас ийм юм ганц ийм хэлж байгаа тэгээ баяртай байна. Буруу юм хэлсэ гэж бодохгүй гэхтээ. Хөөе нэ юм ургаж хар та. Чи бол гүрийгээ дайгуу тийм дундаг бариад юм ярихгүй нэ. Дундаг бариагүй. За цэц. Дус нь. Дус та. Дус хугуруулаа. Хугуруулаа. Ача ч юм уу зүгээр нэр тавьчихлаа гоо чи нэр биш гэдэг зүгээр за яг хаа дандаа арзганжиг маацдаг байж заримдаа бас хаяа нэг бид нар бас нийгмийн төлөө юм хийдэг байх хэрэгтэй болох гэж би бодож байгаа шүү. Ич хэлтэй болж байна. Одоо хэлэхгүй одоо хийх хэрэгтэй байна. Аа. Одоо дэмжлэг хэлэхэд наваа дэмжээрэй. Сватер дургийн титл хараа юу те? Мэдгүй тойргоч мэдгүй. Аа тоо хэдий би юм да. За тэгээ өнөөдөр манай нэг хараадныхаа хоёр бүрний цаанд амьдрал л гэдэг ааштай. За тэгээ өнөөдөр манай нэгтүүлэг маань а пицца ати нэг ганц ресторан галерейд байгаа. Хоёр ресторан байна шүү. Пиццад баярлалаа тоож урсан. Аа тоож урсан баярлалаа. Тэгээ ойр дүүлэгт ороогүй гэсэн. Тэгээд уран бүтээл хурдан гаргаарай дараагийнхаа.
ахаад нэг гоё одоо гоё хөллөөр хөлний хөдлөлтөд дууссан одоо нэг арай өөр юм нэг талаар гоё хөхтөө мөхтөө гэдэг үучүүд алгуулчихсан юм байна. Яа гэвэл ингээд бизнес хаацсан байлээ. Хөх бүх самаагүй хөлөөр үрчээ арай. Хөөхөн царам хөлөөр гэж арагса одоо тий дуулах юм байна. А өөрөө хурам гэж хаа. А өөрөө бизнесийг өөрөө хаацсан байна. Тэгээд чи чааг уха. Хажигас ч нөгөө хааг хаалцсан. Энэ үгүй чи нэг юм. Ийм болсон. Ганц бадаа их тий одоо базар болоод баслаа. За. Гэтэл чи яг үндэд үнэн шүү дээ харах зөвшөөрлөөр л амтчих юм үнэн л юм шүү дээ. Би ч бас арайч нэг чөлөөтэй хараад байна. За за за. Зөвшөөрлөөрөө авахгүй. За за баярлалаа. Тэгээд шүү дээ. Цэцэд баярлалаа. Уран бүтээл өндрийг амжилт хүсье. Тэгээд баажагаас хол яваарай гэж зүгээрөө MC-гээс бүр хол яваарай гэж хөрөөд. За баач юм ял блог. 17 дахь дугаар 7 дахь дугаар маань хизээ гардыг. А? Тийм ч. Тэгээд чи өөрөө тэнд лэптоп бичихшөө. Манайх юрнууд тэгээд юр нь дорнод тавьчихдээм дөө. Сонсогч үлгчтэй өнө хөлөөлгөр юм бэ. Дараагийн дугаар уучтай байж та. Тэгээд одоо ингээл яваалах юм. Яваал. Тийм үү. Минитэ. Минитэ юу тусд нөгөө сонголт туслаа нөгөө. Дундаар нэг өөр хүн нэг асуулах зай. Гэхдээ би ганц юм байли. Манай блог бол сонголт дуусаад явж үлдсэн хоёрхан блогны нэг шүү. Юу гэдэг нь вэ? Бас нэг блог байгаа. А юу юм? Гэж хүн битсэн байлээ би өнөөдөр мэдэхгүй. За зөв.